wala ta do ting jing ja be na la chin da ba ye le che ban ju bu ten da thob ren yu ru s che che an le khandi ji sa ba yin na de da thum ba ji le sang nge khandi ji sa ba yin na de da thum ba ji Тийм болохоор бид сайн муу үйл ямар үйл хийв түүнтэй зохилдуу жаргал зовлон үнийг амсч байгаа. Оо. Тэр бүд дэду нүнгрээс одын дэс сунгад угаас. Лелэ дилэ надад дий. Тэнь самба танд дий самба ийг нэр юм шиг. Сэмбэлэ да самбэлэ сайд гэдэг юм дуу. Оо, та сэмбэлэ сэмби. Ана тома кулуу да Ani di, tak, kasau, kuno dah cakap tinggal di situ tuan. Si, ni di cek gugur tu sama dengan sembelah saya ini baru. Tak, dalam tu ni kuno di dalam level tuan ni, luna di caju kan, tuan baca gitu kan malah sembelah saya ini baru. Oh, tak, kuno di, tak, kalau gaya gitu di, sama dengan, macam gaya gitu. Ani sangat juga tuane, ane lima di caju, ane sangat pandai di caju. Telah tanya diri beres. Cita ane leh selalu gunung pare, leh selalu tenjuk pare. Gunung juga kejar. Tapi ina gunung sama lor lende kejar juga metala. Kalau mix kan lende selaya ti, kalau sana kuno di kabel dan jebe, kuno sangat cita jebe, ane caju sangat. Jadi, ini bicara bila tenen, ini juga jiwanya juga landai saja. Oh, tanya dulu jadi bila, dulu itu kuno sambutan juga, ini lunga bicara juga legiawa. Oh, dulu tenen juga dewa. Ini kuno nyambat itu juga, siapa nyebe samnota dulu jadi, siapa nyebat aja bila dulu jadi kuno itu juga, toh ini lunga bicara juga sih dala, ini legiawa. Ane telah dengan ribu dunia. Tak pernah lenda saya de, ini juga saya de. Jauh itu kami sudah tercintai. Wujud justru sebut pi waktu. Tiada wujud yang mahu wujud itu berakhir. Tetapi sanhu sekali wujud pada saman wujud cukup berapa kecintai. Tuh yang kau lihat semua. Сэтгэлийн үйл гэж юу гэж байна? Санааны үйл гэж юу гэж байна гэхээр сэтгэлийн үйл гэдэг нь бол аливаа үйл хийх нь сэтгэл өдөөж байгаа. Тэр сэтгэл бол сэтгэлийн үйл гэдэг. Санааны үйл гэдэг нь тухайн сэтгэлд барилдуулж түүний эрхээр хийгдэж буй бие хилний үйлийг санааны үйл гэж ингэж ойлгосон байдаг. Тэр нь бол бид Boyun duygul, aylığı uğul hiyhid, sedil, tüni odu ağağ uduğucu ve sedil yamur belgidiyiz şahkıratı kısım, yiyin mağaya. Eğer aylığı boyun, lüglin, odu ihtiyat sedil zuğ bayağı, boru bayağı uyunis, sedili uğul huraj. Tüni erkeğir bir hilni, sayın muğ uğuldir, ingiç harcuğun ul, odu bir hilir harcuğun, samani uğul kısım, yiyin mağdağda. Yiyin mağdağda bir yorun ul, Айлуа бойын нүүл гэдэг маң үл өдөөх сэтгэл бойын сэдэл, зүв сэдэл түрж түүний эрхээр түүндэй барилдуулан хийж уған бий хэлний энэ үүл үл бойын үүл өдөө сэдэлн бұруу мүн сэдэл, мүн сэдэлээр өдөө гэж түүндэй барилдуулан үүлдэгдэж байгаа бий хэлний үүлдэг үл нүүлдэг үүл гэж ингэж нэрэлж уған Тэгэхээр үүлийн үр гэдэг нь үүл гэдэг нь уг үр гэдэг нь тэнэс бий болдог зүйлийг хэлж байгаа. Ер нь уг үр гэж бий болж байгаа юмс бүгдэд үүлийн үр ярихгүй ч гэсэн гарч байгаа үүлийн үр гэдэг нь маань аливаа нэг өдөө сэтгэл сэтэл уган байгаа тэр сэтгэлдээ барилдуулсан үүл нь одоо бидний үүлийн үр гэдэг нь үүлдээр тавьж түүний үр дагуулт жаргал зовлон гарч байгаа энэ нь түүний үйл төрний үр гэж ингэж нэрлэж байгаа. Тийм болохоор
өдөр гэдгийг орон өдөр сэтгэл сэтгэл ямар байгаагаас бол хамаардаг. Оо та энэ лэжиг лүтма пама. Энэ лэтмэ лүжиг памас. Өтөн дээр камэр мөнгө яваа. Пена ана ишиг сэргээсээ гэдэг нэг юм юу тоон чинь. Энэ галон паагын гожин чиг. Энэ каршиг юусаа өтөн дээр паагын гожин сайг сидро өтөн дээр гэцээ. Let Magita Miguel let Tirant Savarete, D. Dubutalea, Kiawanga, Pavi Java, Langua, so water, the Guyetter, but laying the let you and you and Kiawanga and the pairs of the layer. And let them the more watching, Rutani, that Luigi pairs of the layer, you aim by it. Oh, but the Narans Tanja community. So part of the two torches and Jibata children, the Sabata, and they let Mamboji, Toba, Dene, and the Tajo, Luigi, the Lendi, the Wapa, or Tenday, the Sudu number of Tabe, she's so part of the two torches and the Lendi, let him get a mother, let Mamboji, Lulu Tabo, Dene, Tajo, Lulia, and it's like Dutria, get at the water, and then that, and less than the Lella, which is a Nedeva, or Sasha, Nature, But it was there, and I'm not sure if you're a little bit of a Jatamon with Jeria, and you might have Jatamon when you have Sasha related, you have your inbury, Tilla, Landan Shell and Mugu less, Tinday, Lay Nunsu Tilla, Ramanda, your inbury, Iji Midi, Tanea, whatever the Dubu Tavagamalo, we told Dilly Yongo, never made. Үйлүүрийн санах дээр хэдүү сэржаа түүх байдаг. Хэдүү сэржаа гэдэг маань олон гэлэнгүүдийг гахаан толгойтой гэлэн таанар гэж муу үгийг хэлж нэг үйл хураасан байдаг. Тэр муу үгийнхаа ихээр ганц үйл хураасан боловч тэрний ихээр 500 төрөлд гахаан төрөлд төрсөн гэж ийм одоо жишээ байгаа. Ингээд бодохлээр нэг үйл хураагаад тэр үйлийн одоо шидэгдэл 500 төрөл төрөх юм байдаг. Энэ буйны үйл дээр ч нэг үйлээр 500 төрөл төрөх байгаа. Нүглийн үйлээр ч 500 төрөл төрөх байгаа. А тийм байдаг бол түүнээс өөр олон үйл хурааж яваад тэр олон үйлийн үрд тийм боловсролд нэг төрлийг авах, нэг биеийг авахч байдаг. Жишээлхийн бол ийм байдгаа. Одоо өнөөдрийн энэ бид өөрсдөө жишээ аваад бодох юм бол бидний энэ чөлөө уучрал бүрдсэн энэ бие маань өглөө Шахиабо тэргуутын олон нөхцөл шалтгаан бүрдчихвэл авсан ийм бий байгаа. Ингэж айлтсан байдаг. Хүн эрдэн чөлөө уучрал бүрдсэн эрдэнт хүний биеийг олохын тулд асар ерөн шахиабодыг суур болгож өглөг тэргуутын нөхөр болгож хэр үгүй ерөөлөөр хойд төрөл рүү одоо цаашид холбох хэрэгтэй гэж айлтсан байдаг болохоор ийм хүний биеийг олон гэдэг их буян олон шалтгаан нөхцөл бүрдчихвэл бид ийм биеийг авсан ийм байгаа. Yorun үйл хураагаад нэг үйлийг хураалаа гэхэд түүний үрэн үүлэн боловсрч үрийг нэг насан амсах бас алуугүй байдаг. Зарим нэг насан амсах байдаг. Зарим нэг насан амсахгүй ч байдаг. Тэгвэл энэ насан амсах үйлийг одоо энэ насандаа амсдаг үйл жишээлх юм бол хүн энэ насанд хулгай хийгээд хулгай хийснээсээ болоод шоронд орж ивэл
тэр шоронд орж байгаа өрн холгын хийсэн үүлийн ихээр орж байгаа юм болохоор энэ бол энэ насны боловсч үүлээ. Үүний тохиолын юм жиг буюу үзэж байгаа энэ үе дээрээ амсах юм үл гэж нэрлэдэг. За тэгвэл бид энэ насанд олон зарим хүн энэ насанд буруу муу үйлдэл хийгээд түрнээс болоод амь насаа алдах бас тохиолдол байдаг. Тэгвэл энэ бас хийсэн муу үйлдлийн өмнө энэ насанд болсож байгаа юм жишээ. Тэгвэл үйл бүгдээрээ энэ насанд боловсрох халуугүй зарим үйл одоо хураацсан байлаа гэд хой төрөл боловсрох байгаа. Тэгвэл хой төрөл үрд үйл нь боловсрож үрийг намс үлийг төрөө дамсах ийм үйл гэж нэрлсэн байдаг. Төрөө дамсах үйл. Тэгвэл зарим үйл хойд насан боловсрох биш. Түүний дараагийн төрөл бүр цайлдах юм бол бүр 100 гаруй жилийн 100 гаруй төрлийн дараа хүртэл боловсрож үрийг намсах ийм одоо үйлүүд байдаг. Тэм болохоор альва үйл хэзээ боловсрох вэ? Энэ насан боловсрох уу гэдэг дээр ийм олон айдлгүй боловсрох шалтгаан нөхцөл байдаг. Но та лендер ко мунд чишэр ко дэ ни чим чаша та тэ нэ ма чадэ нэ ма карэл ло ло сам нэ ма дэ бинда са уули ури ка бо гэвэл дэ тан дэ уо са дэ лендэ ка бо лендэ сам ба лэ ни са тэ нэ ма тан дэ бинда за уули ури тухай өмнөх номын тайлбараа эн хүргээд өндөрлөө одоо зогссон хэсгээс цаашаа үргэлжлүүлэн уншия зогссон 184 дэх хуудсны буйны үйл үрийг санахад хоёр буйны үйл хийгээд үр гэсэн энэ хэсгээс цааш нь уншина. Габоленд эсэмбалны габеле дандгу тамне сочё бадан мажин баалан бадан лобор юм баала ними ги собате гэвэсэн дандэм бэ тадаян дабдэм бэ жоба чэбадан дамба тарту мажэ мигэлэ со дишин ду маги сида иги сумлая жарде энэ тэбарны маги леда иги леше чоши сай мушис сунэ сида самбад жоба дан тадун тижи бара жарде соджи пон ле намла чана шинэ сэмжэ ше но самбад ними тон нэ мон дого жоба нэ сэба ян дага дэ дише но тадун нэ ян дага дого миги ле зо чуйте сая хаши ба жоба дигул сунэ нами ни Kerele, Çungu'dan, Gimi'dan, Çengbe'ye, Mi'dan, Bebe'ye, Ha'dan, Kanun Kuma'yı gelere diyor. Dündüğün dağın da bir dübü neyi, Mi'ge'ye vali, Do'de, Ca've, Sa'ti vali, Mi'çubu, Dida, Kurbe, Ca'ne, Nince'ye dağın da, Şengi, Dayı, Cisu, Ca'ne, Gumbi'ne, Yidugi, Lübün, Lübü, Yan Nince'ye mebara, Şengi, Çin'i, Mi'ncu, Ocin, Ra'ni, Ca'nca, Varadın, Denci, Lübün, Lübün, Şehve, Dan'a, Ra'nge, Lübün, Lübü, Sen, Geçeve, Nince'ye dağın, Tabak, Yavad, Molon Chambo Wada Sanjian Tamji Yon Sun Medong Wada Sanji Yishi Shindu Jebala Mibe Jame Chanju Sun Sadang Paro Dewa Jem Wata Manje Jubar Sung Su Te Tarar Jubo Te Namba Tamji Dewa Che Jangwala Sanji Chendam Jubar Sung Su Te Tarar Le Lam Ju Chinyin Jibu Wada Jibu Sheba Shung Shen Saka Meba Tamji Sayo Mishi Dala Dewa Gongba Shin Shabos, di kadu dala tosu kece muduas, ena ngaran su lende sengen di chanjulari temyugi su deten kongche na kibu chungul ene chogo gunangme da sungi yorwas. Tako lende sayati gyu mige wale nye sondi kewe korgi lende kor sambe gone kabo gyawa chugi lela lamne ene bejeng cheba yina ngontu dhutu yaji yobe yinza ko jibu chungu da jaya. Da tene lamzu dabu jingla cha shaba yina tanjo nyaga tsela lomewa yilo kombe tsendu nashi lende me lo koya dunga na yangyansan na chime nashi yendo wa shiwe ina tsendi nashi yendo wala tanjo nyaga da tsewa me dawa chime nashi yendo wala lende da koya nimi nyi jarne di shibu tigi ana lodo namba shi go ne ana nili taba dhuya gui ana tabzula chayne ten daregi ane lende di ane karso sonu da sona mayin be le miyo be le yonsu zoba kowe di be le sange kandisi langi yo be ina ya si kowa le mande ba chigi ne su di xie be to ne tel to be tarba lo zo ya sa chigi wa di gandu li ya le ma jesu de duwa o ta di tanden de li ya sa chube gi
энэ лүмдүзө таане тэндэвэг лэндэ гөрти тинди латинни намша таа жарне о тинде чэбайна энэ ранжэ гэтэл дүрэс тэндэва тэлай тап кэвада нинжэ чэмбода тинде гис ди тоне энэ яжавайна энэ тугэ чэмбэ нямэла дүрэс дэсунгэ дуатэ рэ рэ маранзун намжу карисэ гэдүсна энэ дүши тарасын гэжи сунгэ дуас энэ пунгэ дү Yani yomun bedü, çidabı dü, hayıbı düz. Maranzu sahteyin yenen ki pungudu karırı. Yani gevacı çeyeceğine, bu tabocu çeyosunla gürün gücü çeyosunla ya, kodindeci çilomu ve yöncücü ne zor duyacı ki. Yani deyince, döbe çöğde, çima çişinci durtugu mebegi, gancen köyçüge yeve yiyince, yani pungudu düz. O, kendeci yiyin boyadı karırısına, pungudu. Lenyoge shiwaan chene, chungwa yinza, nyomu bedus. O nyomu wa tingi shiwaan chene ti, ene, chi nyomu ki nganjen cheba tondo maase, ene, tami kyebe cheba ti, ene, tse zodugu yewe yinza, chida bedus. O, da tenra wa ti, ene, chi, chi chebe rintele yaan, chi, dunyan la, yinwa la soba tindegi, ene, garo onju, ene, karso digi danga sajigita chabar chebe da mongbar chebe da tindegi thone ani yungu yube yinza ani thayi pui du sumi o tindegi seje ani ji thalwe kumbha thoba doje ngobo thartu thoba la ani ganje chigi yube chane ani du re sumi dikkab keje she yungi che barso na lenyong le chungbo re ta tindegi yindu dile Lenye dil matana yonda mendu samiyindi. Ti korki günde gilende gindam şahdi samiyindi. Tara duje gidan yan doşa gidua. Da tine yazı yazı tine yana tara da yindi. Lenye ki çiva mena yan. Samji meke batı çiva sayindi. Yigi raşi yindi. Samji meke batı çiva sayindi. Di çiva sayindi. Da karito gimin gore. O. Yomu batı marede. ที่ทุกคนจะทำจริงมารีภาษาก็สาดสาบานเลยเลสิ่งที่เรื่องจริงตอนนี้ยุ่งยากเดียวโอ้แต่เดี๋ยววันที่เอ็งมารีภาษาก็สาดสาบานแม้เลสิ่งที่เอ็งที่จะทำจริงเลยจุ่ยยุ่งยี่กี่ร้านสิ่งที่ลุยเทียนเอ็งสามจิมิจิวิเชื่อว่าสิ่งที่เชื่อว่าจริงก็ได้กูยืดเดียวที่ที่ทำก็ดูทั้งหมดแต่ถึงเรื่องจริงที่ชาวบ้านจะยุ่งยากเท่าไหร่ なんて通すのに、なんためばるき。お、なみんき。え、ちょん、たんじゃ。ちゃわちめな。よんためばいんだ。なみんはいぶるす。ほんとにじゅじたわるじゃん。しゃる。かしじゅじゃん。ろしゃるとは。てんでいんで。お、れんでたしちゃんけじゃしな。しじゅじばるどんやろしゃるとは。お、てんでいとはね、ちえいんで。ほた。ちむねたね。たんでならんぞ。れんでいすんで。 미개와기 근데 이 사람 만든 것도 되게 큰지 단다 사주로도 되게 대수 야구도 와대 어 자 이 가르쳐 갈 기색이 조금 되나 우리 우리의 도화 가르쳐 갈 이 기색들 아 이 보드물인 제르크만 우리 우리의 도화 알뜻다 바 토르스키네 놈이 후린 알뜻은 뭐로지 우리 우리 돈 대 토르스키네 아, 몸이 아하른 아웃다 보스 바릴돌지 아하른 아웃다가 테르니 야지히 오곡 우슨 누글리 우울리 누글리 우울 토네스 가르득 졸론 엔 부디익 오다 아릴라흐인 толд 누글리 тевчээж 16 буйн хичээж хичээж түни үрд орчлонгийн сайн төрлийг болох эн хүрээнд үүлийн үрийг анхаарах хэрэгтэй баг төрлөлтний номын хүрээнд багтаж байгаа мөрийн 3 эрхэм номонд айлцсан байдаг Çölöө үсэрэл зовгүйг санаж энэ насны шунлыг буцаад үүлийн үр хурмгүй санаж хойд насны шунлыг хойдын шунлыг буцаана гэж хэлсэн байдаг. Тийм болохоор үүлийн үрийг санаж
ганц энэ нас биш хойтын шанлыг буцааж гэж альцсан байгаа энэ хэсэг бол их айлттай юм байгаа. Тэр нь ямар вэ гэхээр одоо үүл дотроо үүлээ бүр нарийсгаар буйны үүл, буйн бусын үүл, үүл хөдлөх үүл гэж ингэж үүлийг гурван ангилж байгаа. Тэгээ энэ үүлүүд ямар ямар байдлаар яаж хорогвол өрсөлдөж яаж хэрэгждэт байна. Тэгэхээр энэ үүлүүдийг хэрхэн буцаах вэ гэдэг энэ талаас үүлийн үрийг анхааран авч бодвол тэр нь нирваны болох арганд явж чаддаг. Ингэхээр энэ бол дуу төрөлхтний номын хүрээнд энэ дагуу анхааран авч болохоор байдаг. Үүнийг сая Бодмөрийн зэрэг номонд маань хайлтсан бодлогын 10 дахь газар гэж энэ бурхан бүхний судар их сурууж ус болж байна. Тэгэхээр бодлогын 10 дахь газар хэмээ хийх судалт юу гэж ялцсан бэ гэхээр наран цагаан буян эдгэрийг орчлонгоос айж энэр нэг ус сэтгэлдээ барилдуулахгүй харин 12 шүтэн барилдуу тэргуутэндээ ингэж анхаарал өгж барилдуулан бэлслэх юм бол бардигагийн нирваны бүтэж чадна. Энэ нь дунд төрлөлтний хүрээнд айлцсан байна. Тэгвэл энэ 10 цагаан буйна буйын түүний үрийг агуу их сэтгэл болсон арга эндэр нь юу гэсэн сэтгэл их ерөөл амьтан бүгдийг одоо орхихгүй би зовлонгоос асуулыг гэсэн энэ сэтгэлдээ барилдуулан анхаарал авах юм бол бодлогын газар эрдэн бүгдийг төрсүүлж бурхны хотыг олох тухай судраа сарилдсан байгаа. Тийм болохоор энэ бол гурван төрөлхтөн анхаарал авдаг гурван төрөлхтний зам мөртэй холбоотой юм. Бид дөрвөн шулуусыг дарж бурхан болно гэж номонд айлтсан байдаг. Дөрвөн шулуус нь бол цогцны шулмас, үхлийн шулмас, үхлийн эзний шулмас, Иесусийн шулмас, тэврийн хөвгөөний шулмас гэж ийм дөрвөн шулмас байгаа. Бидний энэ авсан энэ бие маань цогцны шулмас. Ягаад вэ гэхээр бид буйны урт хугацаанд буйны нэг хүчтэй хийх гэхэд тэр урт хугацаанд хийлгэж өгөхгүй. Түүс хад болоод байгаа нь бидний энэ авсан цорилт энэ бие цогц маань түүс хад болоод байгаа учраас үнийг цогцны шулам гэж нэрлэж байгаа. Тэгвэл энэ би яагаад үргэлжлэн уртад ингэж явж чадахгүй байв нэ? Энэ би байгаагаас болоод яагаад тэр буян төс хийж чадахгүй байв нэ гэхлээр түнд энэ бийга үүл Нисонисийн эрхээр авсан. Түүний эрхэнд байгаа би. Тэгэхээр үүл Нисонисийн эрхээр ингэж авсан учраас юм болохгүй байгаа учраас энийг авуулж өгсөн Нисонис нь бол Нисонисийн чөтгөр шулам болж байгаа. Тэгвэл энэ цаашаа үргэлжлэж чадахгүй ихтэй ертөнцийн мөнх усыг үзүүлэх өөх энэ ирж байгаа энэ өхөл нь бол өхлийн эзний шулмас. Тэгвэл энэ бүгд ном амьд хэрүүн байх үед ном хийгээд хийж байхад гаруй анчиг гэж Тэнгэрийн хөвгүн түүний одоо таван сум харуун гэж ном нэрлсэн байдаг. Үмээс таман дурлах эсвэл хүсэл шунал тачаал нь улам ихсэх гэх мэт ийм шалтгаан нөхцлөөр буруу бодлын улам ихсгээд байдаг нь бол Тэнгэрийн хөвгүний нөлөө байдаг. Тэгвэл тэр нөлөөг нь Тэнгэрийн хөвгүний шулмас гэж ингэж нэрлэж байгаа. Тэгвэл бидний энэ бие цогц маань Нисонисийн эрхээр үүл Нисонисийн эрхээр авсан юм бий байгаа. Энийг бид сайн бодож энэ үүлийн эрхээр Нисонисийн эрхээр үүл хурааж энэ үүл боловсроод үрдэн ийм цогц аваад энэ цогцны шулам юм байна. Энэ авсан үүл Нисонисийн эрхээр авсан Нисонисийн шулам гэх мэт дөрвөн шулмастай баригдаж ингэж одоо уйдж байна гэдгийг ойлгох. Энээс харцгий гэж бодож хичээх нь нейроны бүтээх аргыг бодох. Ийм нөхцөл шалтгаанд явж байна. Ийм болохоор үүлийн үрийг дөрвөн шулмас барилдуулж бүр сүлдээ бурхан болох хүртэл энэ дөрвөн шулмасыг дарах аргатай барилдуулан үүлийн үрийг анхаарах нь хэрэгтэй юм байна. За тэгвэл бас санаанд үл багтахын буюу үл түгхэхийн үхэл гэж номонд гарсан байдаг. Энэ нь бол Нисонисийн эрхээр төрөл аваагүй ч мохог сэтгэлийн авиасны эрхээр авиас болон цорилт дүгүн үйл энэ хоёрын эрхээр сэтгэлийн мөн чанартай биеийг авах
ийм байдаг. А ийм биеийг авсны дараа бид ердийн хүн өхтөн шиг үүл нэсүүнээс ирэхээр өөхөх байхгүй ч гэсэн санаанд үл түүхийн өхөс гэж ирдэг. Тэгвэл санаанд үл түүхийн өхөс гэдэг нь одоо юунаас болж ирж байна? Тэр мэдээж нэсүүнээс ирэхэд бишээ. Тэгэхээр тэрийг хурааж байгаа, тэрийг авуулж байгаа үйлс нь юу вэ? Түүний ирэхээр авч байгаа сэтгэлийн мөн чанартай хэдий ч хэр бий нь түүний үр юм байна. Тэгвэл түүний буцаахад эцэгтэй цагаан гэрлийн, улаан гэрлийн хар үзэгдэл гэх мэт энэ үзэгдлийн одоо сэтгэлийн энэ одоо нарийн сэтгэлүүдийг одоо буцааж үүж энэ бүгдийг буцаах хэрэгтэй байдаг болохоор энэ бол одоо өвлөг бүр нарийнхан бодох юм бол бурхны хотыг олсоосааш энэ үүлийн ирэхээр янз бүрийн одоо тэвчлэгтгүй хүн тасралтгүй үргэлж хийж байдаг юм байна гэдгийг ойлгох. За тэгвэл үүлийн үрийг орчлонгийн сайн төрөл болох энэ арганд энэ хүрээнд бодвол баг төрөлхтний ном, номын хүрээнд нирваныг бол харганд бодвол дунд төрөлхтний мэдлийн төв тэрийг арилгах арганы хүрээнд үүлийн үрийг анхааран ууж бяцлах хэрэгжүүлэх юм бол дээд төрөлхтний номыг хэрэгжүүлж зүг болно. Үгэндээ үүлийн үр гэд тэд төдий байгаа боловч утгын бодвол ийм их одоо уялдаатай холбоотой юм байна. Сумба легиер дуева шэнтмала пензо диева не дэндро пэбеле не гвада индро пэбеле не мигвайен лава зоде лан ба ме де дэндро я яла да анила да о мото мото до ми дуго да цэ тунга да не ма да уго со не мигайва чела тундо да ида ла я жо пенжо фусо со го я го не гиве чэ то те тара на пенже гиве хан ла зо зе ги Yang gewe zo bo da, mi gewe zo ni da bi je, mi gewe pan la zo je, mi gewe zo bo da. Gewe zo ni ne mu shi wo, gui le tu le ge da, mi gewe le ne den ruo da, mi den ruo jia wa pen ba. Zo yong su zo bo da, che ge le su ru ge chao. Pen ba ne kan gi na mu ra mi ba, pen ba wo yong su zo bo da, che ge. Kan gi ge bo ba na wan da bo da, mi ge bo ba yong wo shi es. Zo le chi gi jia wa jian pen ba, yong su jia bo ba da mi. Je l'ai dit, Sarah to me, Nami gives a little so water. Tatı ne deliya ene pence da zorce kamici duas diye geçen bir imar ben aran so milli toba kansi ciliya yani yala matan vardı onu matan da cici dinleki cici neşi kuku da o diye di mandili toba re milli toba cire gevel cibu tender re yine ya onu matan vardı yani diye di yani Marks in Dubomig Lady Dubuchi and Dubuin, but that shame watches it. But in the Rua, in the Indu, and the Zorchetti, Megavig, the Zorbegi, and the Dubuchi Indo. Penje gave up, Zorje Megavits of the Dubuchi. That Ijimit Omomasa in Goma, and the Ubota, and it's Joko Mevata, or in the Lodjeta Mendemba, Chitendegi, Namshi Tembu Medeni. Lembe soru ota tuzo gamba de dur va ta tene ki simje tumru ina ya yani ki jon dengi da ko japsha begi e ki tuzo ina peje pango chile mi pango chile tunje sa ye de bachi ki o tende dua tende indi tende ve ki dogu de yani zogchi penje de megeve pa garırsa na tundu lure yani megeve ki jubuchi zlo tene tumbeke ve imre nami gi pungo de tundu lure insa Penje megeva. Yine ya, java pusun soba, iki, kagen pusun soba,
yer devati ben zorcu geve zorlaç o da pencerede zorcu geçer tende tende duva ne tu zorç kengi var tende indi ben maran soğuy karsa gombul gibi bir çiğre jim o jimbel mucu tekrar jimbel longcu anne tanda jimba tamalı tene java chuma miluji thoba yinne longju da da ba yongres jimbe longju ane ta mus penji gi gudi karres na tingi des chudim gi ta nami gi phumbu den den nami gi phumbu de pingres jimba te gi ta ko zogje gi le java chimbo da jimbe longju so pen dang des o ta ji miluji thoba yinne miluji siji dang dang da ba ji tinde ye ba de so be gi zogje gi dubres so pen dang de so be ji o chundu gi siji Söpen dandan denme, zeye bak. Yani cümle sici denden bak. O dinle cümle. Cümleci, samden giyişiz. Yani sedeliye, samden kumada dinle giy. Yani kevaçımın uzun, tenle ve miyin kasatı. Yani sen, şiddet hınca, şişi, tuvaya denge. Samden giyişiz. Yani şerok kumada dövü tala, şerok çoluz. O landurgi ne et atende, kanda kan yine ya. Sözü kana kandım çünkü, namen cektim yenge. O dinle çünkü. Sangen yawa jetunye samden kishi share of tools o tinde sungu duwa so to zota penje ta zoje keje ti inza manzo mito dinala ya o chi phajin du gi nyamne ya chi chong go ya da tege di kewa chuma no zota da di zoje gi du du bala seta to sa chulo ye yi mare o tinde re ene naran so chi so so phama inare ni du inare tinde chi thong so le kale tumen naro nas di Milli toro çena samacı da samacı kovu var. Milli toro çikolu pekini duva. O longcu da demba kovudu. Serin var kovudu. Longcu da serin var çikolu dikmeli. O dikba mi gevelleyeta. Kapı gevelleki gidik bağlan. Bede manu açı da tindeci ki toğne. Bede mitsi tönden demba cingon açı toluya. Doğa açı tolu. Onun tuzu kanka cam kovudu madoji. Milli toro çikolu onun dangı mi duvas. O. Tende indi manan su şuşa gibi ben mitik etik monan cevap kalıya da pama yinler kanka kayna o ko milli tova çıgı olmayın o tambe çöğden cevap yani serin o ne meyba yani çöğü gibi tüngen sağ o tege de kanka yuvaya gittim da monan cevap o tende çöğe bu hazır edu as en dost çoğul istir karcığına terim шидэгч үйл гүйцээгч үйл гэж энэ хоёр үйлийн тухай айдж байна. А жишээ нь бид хүний биеийг олж төрлөөж бид ер нь хүн аливаа нэг хүний биеийг олж төрсөн хин нэг нь зарим нэгэн хүн эрэгтэн дотор байх юм уу эсвэл хэлгээ юм ойлгохгүй мохо ийм байх тохиолдол ус зөндөө байдгаа. Тэгвэл энэ хүний биеийг олж төрсөн учраас буйны үйлээр шидэгч хүн болдоо. Тэгэхээр тэний шидэж буюу шидэгч үйл нь хүн болж учраас буйны үлэр хүн бол төрдөг. Энэ хүн бол төрүүлж байгаа үлийг нь шидэгч үйл гэж нэрлэж байгаа. Хүн болсон хэрнээ аль нэг эрхтэн дутуу ийм нэг өөрт нь зовлон байгаа энэ нь бол гүцээх буюу төгсөж өгдөг үйл нь нүглийн үйл боловсрч түүний эрхээр төгсгсөн гэсэн үг ээ. Энэ дээр ганц эрхтэн дутуу гэлтгүй хүн ядуу зүдүү байх ухаан муу байх, ой санамж муу байх гэх мэт энэ бүгд л хэдий хүн болж байгаа буйны үлээр шидэж, шидэгч үйл нь буйны үлээр хүн бол төрсөн ч төгслөж өгдөг гүцээх үйл нь нүглийн үйл боловсрохоор ийм болох байдаг. Тэгэхээр энэ нь аливаа үйл гэдэг маань дотор төрөл авахд нэг үйлийн ихэр шидэж, шидэгч үйл түүний төгслөж байдаг үйл гэж ийм ялгаа байна. Нөгөө талаас адуус болоод адуусан дээр аваад үзэхэд их баяа айлын одоо тэжээвэр нохой гэх мэт юм амтд байдаг. Нохон төрөл гэдэг бол адуусын төрөл учраас нохон төрөл төрж байгаа нь нүглийн үлийн ирэхээр төрж байгаа учраас нохон төрөл шидэж байгаа тэнд төрүүлж байгаа үйл нь нүглийн үйл. Гэвч одоо зарим хүнээс илүү нөхцөл боломж бүрдсэн ийм байгаа төгслөж байгаа үйл нь буйны үйл боловсчээ. Ийм болохоор энэ төгс шидэгч үйл, төгсгч үйл гэдэг энэ үлийг бид бас анхаарч
үлүүрийн анхаарал авалт холбож бод хэрэгтэй. Нагарч өнөө бүгд альцсан байдаг. Өглөөр эд баясагтай шашаа бодоор сайн төрөл төрн. Кичин төвчөртэй байснаа өөрийн өнг зүс сайтай байна. Кичин зүтгэлтэй байснаа сүр жавхлантай болдог. Диантай байснаа сэтгэл амьрлангуй болдог. Билэг оюунаар муу юмас гэтэлдэг гэж ингэж айлцсан байдаг. Тэгвэл энэ айл дүрийн эхний өглөөр эд баясагтай болно гэдгийг өглөө өгснөний үрд дараа төрөлдөө эд юмар илүүд илүү байна гэдгэн төгсгөж өгдөг үүлийг хэлж байна. Одоо өглөө өгж байна. Энэ үүлийн эрхээр дараа эд юмар илүүд илүү болж байна. Төгсгөж өгж байгаа үүл тэр өглөө өгсөн үүл нь байж тэр боловсролны үр юм байна. Дараагийнх нь шашаа бодоор сайн төрөл төрнө гэдэг энэ айл дүр бол одоо шашаа бодыг сахиж дараа төрөлдөө сайн зэйн төрнө гэсэн учраас сайн зэйн төрүүлж өгдөг үйл буйны үйл нь тодорхойлж байгаа учраас энэ хэсэг дээр бол шидэгч тэм төрүүлж өгдөг үлийг айлтж байгаа юм байна. Түүний цаашид үргэлжлүүлээ. Одоо бид төвчрийг бэлсгэж юм төвчрөртэй хандаж үүн дадуулах юм бол дараа үн зүс сайтай ийм үн төгөлдөр юм бол турно. Энэ бол бас төгсөж өгдөг үйл байна. Түүний цааш хичээл зүтгэлтэй байж байх юм бол сүр жавхлантай болдог. Хүн одоо диян самуу бясалгал одоо хичээж түүнийг анхаарах авах юм бол дараа төрөлдөө сэтгэл амьдралгүй юм болдог. Билэг билгүүнийг одоо анхааран авч хэрэгжүүлэх юм бол хэрэгжүүлснээр сайн муу гихмэд үний ялгаа тэр хоромдын ялгаа сайтар мэдэж ингэж дадуулснаар дараа төрөлдөө түүний үрд муу юмас гэтлэг ийм одоо өчр ийм ач тустай юм нагарч байна бүгд айлсан. Ингээ бодохоор бид одоо хүн болсон байгаа энэ хүнийхээ төрөл дээр 6 баримтд хичээх хэрэгтэй юм байна. Ягаад гэхээр ганц бид хүн болсон төдийгөр хангалтгүй байна. Хүн болоо зогсохгүй эд юмар илүү дэлгүй насурт байх гихмэд энэ олон шалтгаан нөхцөл бол одоо 6 баримт тэргүүтнийг анхааран авч тэдгээр нь төгсгөх үйл болон боловсрч дараа хүн болоо гэхэд олон шаардлагатай сайн зүйл бүрдэх хэрэгтэй гэдэг юм байна. Хүн өд болоод хүн өд болсны дараа бид тэр хүмний хонос буян хийх байдаг. Хүн өд болоод дараа эрдэнэ хүний биеийг ол төрхийг болгож хайрлаа. Эрдэнэ хүний биеийг ол төрөөсөө гэж аврал жамжиг айлтгаж буян хийдэг бол ганц эрдэнэ хүний биеийг олсноо хангалтгүй байна. Хангалтгүй шүү дээ. Яагаад гэхээр хангалтгүй. Тийм болохоор хүн өд болоо гэхэд дараа дараагийн хойтын буян хичээж буян хийж байхдаа дараа хүн бол төрөө зогсохгүй буян нүглийг төвчөж буяныг авах энэ анхааран авалт авьяастай анхааран авдаг насурт эд юмар илүү дэлгүүр гихмит одоо ийм энэ бүгдийг бас бид бодолцож үүн буян хийх хэрэгтэй. Өөрсдөө бид анхаарах хэрэгтэйгээс гадна хүн өд болоход хойноос нь бид энэ талаас нь бүгдийг бүрэн гүйцэтгэлээр цогц улгаж буян хийх хэрэгтэй байна. Татан чавада савы чавасмудуа чавада савэ чавэнэ тинэлэ чэвэлэ атмашэна самбам самнэ жан люда нагэ гунэ ламакан бао сэдан савэлэ нэлэ наба чу мато бате дидате милам дэ чавада мишэ бар чавада нэ чивэчу табуи мишэ чавасни тэлэжи янчи сууду Samshi mimbara chayabha vada, chabho mimla, juin chayabhara chayabha vada, marwa chayabha vada, samshi mimbara sanay, chambho yindan chaychubha terwa, jayabhara chayabha vada, chambho yindan chayabha dhimbara, midu ishi indu chayabha vada, rangshi giru indu madayin bada, gyobhe sarva vada, nyambhe sarva vada, le nabha chubho ndita le madobe, le shen khaimbo, masab le ne nabha chubho, Çitaradan bana niye doğru şey sunma daro. Bunu türlü sunma yayın var mı? Değil mi? Saymış ilin mi? Saymış ilin mi? Şey sunma daro.
Tenlaabar duvayam şişede soju çela masabane mikebe çevada minamdu çevada çedu maçevada midişin düşengi nengi çedu çevada nengi kona çeşin tenekyan gövada nimi gisin rıbı çomine bonge domalane şindu samuru çevada nami macevada cidembe çardır gisabı nyammevada Jiden lende ve bonlam jisabe yada bara juma sala maje bane soja sebe chi yurmu ne jesu to jin chobar chela so ne maje ba wo tu ta chela sa ba ne mu mama ni ma do be so je ba ba tham je do ma chi shi ma sa ban su mu de ma do ba ma jin le ne nga ger ji ger ba ya bara ma ti shin du chi ri bar Jibra chala yigi sumla mingi ba mechin mu thangbo la yang chedu mache ba da jingi chedu chuba yang me do nyongwa nge ba la jibu nyongwe dwe jibu kod so mo tala thongchwe la nyongwa nge le kini buce tini la me maranjo ten ya jayde lu dhongwa nge dhan siba la tawa she chewe sambe ne mige wa tse nire nyongjo wa tata la mita we she chewe sambe ne ge wa te shindu Sanjay Gerbe parayana tişindu çiri var rikbara çala yigi sumla münyi ba meçin mu tangbo layan çedu maçe ba da şengi çedu çubayana meydo nyon var nge ba la nribu nyon ve tüye gibi kone somo tela tongcu la nyon vandı ve leti nribu çe tini la men paranyo tenya gede lü dağ lunca dağ sıba la tava şe çebe sambe ne mige va çe nire nyon jo va teta la mita ve şey çevre sambeni gavu teşindu sancayla nasım şey çevada nincesin pensim şey çevada yahu kuncu adam anlamalı soğuk var nasım şey çevada teda Allah tevvada mübe sambe şey çevada yahu pamada anlamalı soğuk pendo vallava kuşin çevra müsübe sambeni migeva sendiri nyonla lara pendo be çevaso be sambe şey çevini gavu çedirla nyonran yuruva say Mushili Sungso Tachene Nyong Ranjo Tse Nyiwa Lanjibu Nyong Lendang Shel Ranjo Tse Sumba Penche Dome Ranjo Gemike Le Mambo Jula Yubo Minzuru Nele Khan Jiwa De Tomara Mino Ten Din Nenga Chimujirwa Gemike Tan Le Mambo Chi Mito Dina Gewe Le Sa Mige Mambo Chi Sa Sha Yona Eni Sunga La Mingi Resana le kan chiwa de thomar minos ta dingi ngi bu de chia nyam na chiwe tu na kang mon de gyo de thomar ming res de ne ta kang mon de gyo de ran ran ra chi yona ene mon de gyo de gawa ya mon de gyo mi gawa ya mon de gyo kunyi ngi reme reme lu chi che je yo tu si yong gyo ye ba ina mon chia nyam na chiwe tu na kang mon de gyo de thomar mino de yan ra na kang komba she che wa de en su su kumri kan che sa de ene ngani yungurus tayan rana sta kumdi dia gemi genyelan rabo rabo ji yebeina tayan rana thomar cheba de ngona mindes o ta dikhadu telaya en susu ji chiwa longon do chobe khadu tel en samno khandi ji khode en tingyal yungurus o tinde sungu yore o ti indu ji Nyenye tu mi chongzhu nye ji yinna, nyenye tu yinye la thakkor ne yodeba tuzo gi chongzhu nye tele ya. Ene ji gesem kang shukche che ji gaya tang, ene ji nyenye tu tang susu longzhu da tuzo la chakshen chenpo minchung ya ge, ji tindegi ene tol ya, ene bechun chenpo che ya. Kanda gewe sengji ngondu gyutab che ya te shivu ke chenpo re. O, ya mi chitan... Çin dodan rubu jiga da kyun kyun ngamzu shan den ruin be singe son rubu da ene tat
pangala singe soru tene chidi ane susu nye nye tu lo cha tene chigi mune chane chana takshin chil dro nye chi yinba yinna yan ten dro ma tu wache cha ane ane dukse dose shabwe kowe zonar jing sine o tende ki ane yan kwa jingbe ki gen che agi ane tende re tende yindu chiwa longondo chobe ne kapte chiwa bo kansa tela hajang ki kengang chewa dendong ngendogi nali yan dowe ki kengang chewe ki sansam chik re tende yindu mitsi dinala dikwa mongbo che shabwa chi yinba yinna yan kap ti tu la gewe longondo kiwa shuk chenpo yago chi chungba yinna gewa chima di dendro le getu ya ki ne chik tande pechan digi yin shung digi tohne le ki kowa chi kanda nyawa kanda koma kongwen che kanyi tele ne ngama ngama nami ngiru se o di cik duzo ki tuen che ne yane nye nye tu duzo ki yane chi tishin shibu ku ten ya ta yane sanje ki sung rabo dan shen duen dinde amjo lo koyan rabo dan shiba bu koran ki yan lakwa tamo jane gonjo la tepe tepa ya bu ke ju ya ta o dinde ki tole ya vejun che ya de ke chenpo yinpa res. Одоо энд бас их чухал хэсэг гарч байна. 188 дугаар хуудсан дээр хүн энэ наснд бид хэрвээ буян нүглийн үйл олон хураацсан байвал тэдгээр үйлүүд хэрхэн боловсрох вэ гэдэг энэ дээр тайлбар альцсан байна. Тэгвэл олон үйл хураасан байгаагийн хамгийн хүнд үйл нь эхэлж боловсрно. Тэгвэл хүнд үйл нь буян нүгэл нүгэл дотроо олон янз буян дотроо олон байвал тэр дотроос хүнд нь хүнд нь яг адилхан байвал үхийн цагт аль нь нийлх болно тэр нь эхэлж боловсрно. Үхийн цагт аль нь нийлх байгаа үйл бас хідэн үйл яг адилхан тийм үйл байвал аль нь их дадуулсан аль нь их дадвал их хүчтэй байгаа тэр нь боловсрно төрүүлж бас тэр нь адилхан тийм үйл байвал аль нь эхэлж боловсрох вэ гэвэл эхлээд хураасан үйл нь төрүүлж боловсрно гэж үүн дээр авидармын тайлбар үүлэр орчлонд аль хүнд нь гих тэргүүтэй их суруулж болон айлцсан байна. Энэ их чухлаа. Хин нэгэн хүн одоо энэ насыг өрөхгүй дөхчих үед өөрийн ахトゥ амраг садан тойроод тэр бүгдийнхэн хажууд байх үед аль болохоор л тэдгээртээ тачаад шунсан эсвэл одоо өөрийн бие орчлон шунсан сэтгэлийг аль хот төрөхгүй бусдын ч гэсэн тухайн хүндээ төрүүлүүлэхгүй байх өөрөө аль болохоор буйны сэтгэлийг төрүүлэх бусдын ч гэсэн буйны сэтгэлийг яаж цаад энэ насыг өрхөхгүй хүндээ буйны сэтгэл төрүүлүүлж өхөө гэдэг энэ арганд хичээх хэрэгтэй. Ингэх хэрэгтэй бэ тэр зарим үед та биднийг өрхөд явах гээд байгаа мó гэхмэд ийм хэцүү үгийг хэлж сэтгэлийн бас буруу бодолд автуулад байх юм бол магадгүй цаад хүн ариун оронд төрөхж байсан бол түнд нь саад болдог ийм гэмтээ тийм болохоор тэгж болохгүй. Yuren үхчих үед тухайн одоо тэр хүнийг одоо анхаарч тэр үеийн маш чухал үе байдаг. Ягаад гэхээр үхчих үед буйны сэтгэл ийлт болж тэр үед буйны сэтгэл төрөх юм бол хойд насандаа сайн төрөл төрөх нь бол магадлал өндөр болдог. Тийм болохоор тэр үед буйны сэтгэл болохоор төрүүлж өгөх хэрэгтэй. Буйны сэтгэл төрүүлэх арганд хүн өд болохчих үед яг амьсгал хураахын өмнө бурхны дүрийг харуулах чихэнд нь номын дуу сонсох дээрээс нь одоо алгын гавсрад алгаа гавсрын залбируулах гэхмэд одоо энэ бүгдэд одоо цаад хүний буян яаж буйны сэтгэл төрүүлэх үү гэдэг энэ аргыг бас хайж үүнд хичээх юм чухал байгаамаа. Нибач радос манай мигава чугун гиган тэн сонгоши нэ мэган намжин дүбэ тэн цинь сонгоши дүмна лам гомбэ сачи шэнда мэндавэ tente dhruva chao ndila sumu nami yantayi nami gindribu nami gigyo thangol gyele tse pungsung choba ni dan nami yantayi gyetire tse pungsung choba ni ngonji penpe tse rindu penshin pangba dara tse yuri dine bawo dan nipa kato pungsung choba ni kato dama yuri lebe su san shing ombo ma chao ma mebe dan na du la chushin kapen zebas yani suburin dundan peşin lagvada duzu nyamba saycire ta kanda lü donkhan tuyşi saycire ta rigi pusuma zobaba nayan jikden be kudaya chabaya ta sumba dirwa kudaya chabaya rigi tumba namansu kya wawo
那王九碰什么做吧？那龙九也吃娃娃，当晚年那个说呗，曾经吃娃娃，可拍娃娃，这个准备呢，当阿爸们说啊，龙啊给县民那边一点多龙，做不他们就给崩不拉，起码那个身边那么几亲戚不让有娃娃，他出我们说，王吃娃娃吃娃娃呢，就没了爸爸，我们准备那个说，有点他妈拉来吃娃娃，年不吃新，得来就吃些，没有全都是给娃娃，他都没了，给把你那破用的。Ta jeba top down down mo wat mo ji le ji tu rang shin ji no ba chung shin ne me ba chen di gen le chung we zuo che wa wo de ya den ru ne ba ne tong bo wo ta kap te ta ti tu gi ni ya durup durup ge to ge ge je de si yong ru ba ta durup durup to to ge je de si ne ni ji dan dan ni ji ji be lo tong da jing ying ne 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 ji ta po sen ye de ji Tosu chajidan, or tende tende tone, and nuba chajidan, gondan chetuajida tende inza, and he gave a knee in busing in the tende chumarwa. That and that is it, Pomunil and Danyam chen, Kava meva indu, cook yaka the tool tayaji tende tende imbare, and then she got rangani, nami in the gate, and then tende sumba rete, and then so in yending a chane, and in yingjetang. Chambatan, Tindig Lojawala, and Zo Yunde to Zore, to Zone, Potamola, Kaba Mabas on the Massa, Mol Havar to any G Kitchu Sangayova, Kitchu Chayova, Tindere, Ben Pasitel, Yalanga Chilia, Buddha, which does cover, cover Dodigiana, Dine Pomokashi, Dus Dogina, Pesio Potos, mean Lamrin Yamle, Shooting Ejin, Magugu Church, and Buddha Patch, Pasti Shagi and the Mataji, Pesi Shaya Cabore. And what does it tend to in Jimmy? Pazuji, Sengulanje, or Tende Chiaci Dua, or the Korangi, Lubinetangaton, Tendegatone, Chambada Ninja Gomba, the Tendelan, Zocha, Dozolan, Capricun, the Meva, Labor Chavaroji, Tando Tevig and Labaro, or Tende Yedeva Tende Imbare, and then they should take a chiro at Tendis. At the end, he said their team bottles of the name it meant Hoyt China. Tayinu Hoytor Irtumbos. Өнг хотлч чуулган гэдэг дээр өнг сайтай байх, бие хэлбэр сайтай байх тухай. Та танд намын юндэнти зөв лүг чанаа гэж яшдаг дуусан гэж чанаа шигмэн дуу. Энэ тим боловсруулын 8 эрдэм гарч байгаа нь бол гол биеийн үүднээс эрдмийг өгүүлж байгаа болохоос биш, сэтгэлийн эрдмийг гол өгүүлж байгаа хэсэг биш ээ. Энэ дээр биеийн хэлбэр гэдэг дээр гар хөл энэ дөрвөн мөч нь бас хэлбэр нь яг цогцсон таарсан байх гэдгээр төрөнд бош тайлбарласан. За энэ дунд 7 дахь эрдэм нь эрэгтэй хүн бол төрөх гэж ингэж байгаа. Тэгэхээр энэ бол тухайн тухайн цаг үедээ бас таарах, тааруулах ийм хэрэгтэй байхаа. Ягаад тэгэхээр дээр үед бол эрэгтэй хүн хүч чадал ихтэй, эрэгтэй хүн бас илүү одоо үүрэг хүлээдэг ийм үе байсан. Тэгвэл одоо цагт бол эрэгтэй эмэгтэй хүн ялгаагүй ийм болж байгаа үе. Ер нь энэ тийм боловсролын 8 эрдэм гэж айлтсан байгаа энэ нь бол гол эрдэм айлтсан байна л да. Гэхдээ биеийн үүднээс айлтсан болго сэтгэлийн үүднээс биш. Харин сэтгэл талаас бод сэтгэл инэрний нүгэлсгүй сэтгэлийг бясалгах энэ талаас аваад үзэх юм бол эрэгтэй эмэгтэй хүн аль нь ч байсан шүтэн нь эрдэм ялгаагүй хэрвээ бүр цаашаа нарийнсга бодох юм бол инэрхүү сэтгэл бодох бод сэтгэл бодох тал дээр эмэгтэй хүн зарим талаараа эрэгтэй хүнээс илүү байгаа. Нэг жишээ дурдах юм бол бодмөрийн зэргийг бяцлагдаг эрэгтэй эмэгтэй хүмүүс байлаа гэд бодъё. Тэд ингээ замаар явж байхад замд нэг өд хорхоо амтан явж байхад байлаа гэж бодход тэр амтныг эмэгтэй хүн бол одоо өөрөө ирэх байхгүй энэ хүний хөл энэ замаас холдуулъя гэд одоо холдуулах арга хэмжээг бол авна. Эрэгтэй хүн эмэгтэй хүн шиг яг тийм сэтгэл төрөхгүй явж ч мэдэх юм байгаа. Тийм учраас энэ гарч байгаа нь бол ер нь 8 эрдэм гэж гарч байгаа. Тийм боловсруулын 8 эрдэм биеийн талаас гол хэлсэн байгаа. Тан намын гинд буулаа гэлэ томооны сэрүүн рантаа шингэ төлө зөвнэ юр мөгөө мөсөө бара чаваав католик ба нива ни тоо азаман ди дужала гане дуатан ти си ням бара чаваав самаав та сумба ни гоале миндавар дробаав шивне жмесэн жэн нам
Düğüde mi bana çaba o kaba ne, yan para mava da, tüyün çaba da tüyün dümesim ceyen. Düğüde mi bana çaba o tuba ne, çaba tamınca tuha çede pen dağı ve çaba su. Nüüdü o kova ne bu dumanın yünden tamce ki nü dağ dumadan çol ve çaba çal tamce ki nü dağ şe rab yan va şe ca. Rab dün cebe nü dün yolu şen yan kurdu minci gıba dağ simce tamce fen cikin roba ama mava ama long çaba o ne bara ne baba la do bu da kik çaba me baba o ye baba ne ran. Dava kamara çeba ne duvar dan tom duje be sajela nge kan ju sang yoba de ke ju che yoba tinde re pen pas tele yalanga chili ya bu do bu dus kabe kabe do digi yana ne pomo kashe ji dus do gi yana peje potus min lamrin nyamle shu chinge ji in ma gugu che ji bu pa pas ti shagi yana ma do ji peje shaya khabore er modus tinde ji inji minji pa su ji singulang ji o tinde che ji Dua, oti korangi lübün neden getirdi, tindeki tohne, çambada ince gombada tindelerne, zorca var, dozolarne, kabri kendi meva, lağbar çevar olacak, tanıda tevekil lağbar olu, o tinde yedde ve tinde imare, yani, tanıdı şotuğu geçecek olu, tinde zor. Ata yine kesikler, tüm vatandaşlar ne mi irtmen tuha eltçina, ta yine, hayır doğru irtmen vatsa, on katlı çatlan gittikler. Ун сайтай байх, би хэлбэр сайтай байх тухай. Та дандам намын юндэн тий зөв лүг чанаа гэж яшиадаг дуусан гэж чанаа шигмэн дуу. Энэ тийм боловсруулалтын 8 эрдэм гарч байгаа нь бол гол бие үүднээс эрдмийг өгүүлж байгаа болохоос биш, сэтгэлийн эрдмийг гол өгүүлж байгаа хэсэг биш ээ. Энэ дээр биеийн хэлбэр гэдэг дээр гар хөл энэ дөрвөн мөч нь бас хэлбэр нь яг цогцсон таарсан байх гэдгээр төрөнд бош тайлбарсан. За энэ дунд долоо дахь эрдэм нь эрэгтэй хүн бол төрөх гэж ингэж байгаа. Тэгэхээр энэ бол тухайн тухайн цаг үедээ бас таарах, тааруулах ийм хэрэгтэй байхаа. Ягаад тэгэхээр дээр үед бол эрэгтэй хүн хүч чадал ихтэй, эрэгтэй хүн бас илүү одоо үүрэг хүлээдэг ийм үе байсан. Тэгвэл одоо цагт бол эрэгтэй эмэгтэй хүн ялгаагүй ийм болж байгаа үе.
ер нь энэ тийм боловсролын 8 эрдэм гэж айлтсан байгаа. Энэ нь бол гол эрдэм айлтсан байна л да. Гэхдээ биеийн үүднээс айлтсан болго сэтгэлийн үүднээс биш. Харин сэтгэл талаасаа бод сэтгэл инэрн нүгэлсгүй сэтгэлийг бяцлах энэ талаас аваад үсэх юм бол эрэгтэй эмэгтэй хүн аль нь ч байсан шүтэн нь эрдэм ялгаагүй хэрвээ бүр цаашаа нарийнсаа бодох юм бол энэрхүү сэтгэл бодох бод сэтгэл бодох тал дээр эмэгтэй хүн зарим талаараа эрэгтэй хүнээс илүү байгаа. Нэг жишээ дурдах юм бол бодмөрийн зэргийг бяцлагдаг эрэгтэй эмэгтэй хүмүүс байлаа гэд бодъё. Тэд ингээ замаар явж явахад замд нэг өд хорхоо амтан явж явахад байлаа гэж бодоход тэр амтныг эмэгтэй хүн бол одоо өөрийн эрх байхгүй энэ хүний хөл энэ замаас холдуулъя гэд одоо холдуулах арга хэмжээг бол авна. Эрэгтэй хүн эмэгтэй хүн шиг яг тийм сэтгэл төрөхгүй явж ч мэдэх юм байгаа. Тийм учраас энэ гарч байгаа нь бол ер нь 8 эрдэм гэж гарч байгаа. Тийм боловсролын 8 эрдэм биеийн талаас хол хэлсэн байгаа. Таннамын гинд бүлэжлэ томгоны сэрүүн рандашин гээ төлэ зөвнэ юр мөгөө мөсөөр чаваа католик ба нибаны тоо азаман гээ дужала гане дуудан тэси нямбар чаваа смао тасумбаны гоале миндавар дробао шивне жимэ сүнжэн дүйди мембар чаваа габане нямбар маваадан төнж бат төнд мэсүнжэн дүйжи мембар чаваа тубаане чават манжэ тоожэ пэндаве чавасу нюду гова нибаа думаны юнде тамжэ гээ нэ дан думанан цолвэ чаваа цэл тамжэ гээ нэ дан шэрэб яңва шэжа рэб дүнжэ бэ нэ дүн гёло шэн Kurdu minci badan simce tamce fenci gün roa ama mava ama lonca va o ne bar ne va valla doğu da kikçe va me va o ye va ne randa va şengi dün kanla mi köşün tuşu çe va va tembe susuru tobe top top ne mumur şe va nyu va o ne mingi gügele tamo ne simce la meze va tamize ve sembe tamo şe ya susuru çe va le tamo va tamo tişin soğe pen tamo şun soca çe va le tobe çirin va ne tobra nyuru ne be ningurü çe Tuvane çimal, rana yedin de zor durbo. Malumun tipsin, kunjo sumla çobadan pamada. Niyaran da, kenlo kadan alamala çoyaba çoba dumanı kebe. Yedin de kavada pemiyim obala mega. Nimi su tavada pemiye geliyor. Duba numan duba doğa. Poyu umbu çoba numan tarvara çoba. Çoba ne şengi temi ne barangi çoba da rana da dumbe. Ne baba çoba da sava da duma derava. Güy gibi de güy suma numan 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 meva. Pudu çonjuro güy suma la suma numan tavala rana tuva ni ne yudube gawa namala name be chonje nungwa nami la merwa o ni ta ba yu nam du ba ne shu to bo shana du ba ni ne che du ma ram din ta sum thon na cha do da an da da nya ba ba ne me ji su yin ma ta da da ma ne na ni ri shin du che zhe le ma du to ba jo wa ta wa ran la de ne tu ru ma da pa ra ma ji ba da shu to bo shana du ba ne ya da wa ra ma la le shu bo ba da la ma na ma ga wa ji be ji ra ma ba ji ba da ju me ji ba che ba ba da ma du ba che Şimdi tabanın samjuru dini niin ribu mangşin sanwa tırven. Şimdi dünün davye so teda ne çansan ne sunba da dreve kaka ne şeba o. Da sunba samne jundo çabezle çirte madan çabara du toshi canwa so. Tamadı çünjöle mega vale dungun tele çetara ne tara şeyin zengin oda gine dini başı ve samare şeyda geve çone tamji ge zawa mıba tıve sun teya. Zawa da dünün namin ribu gombe so şey sunmada Kanakle dan ribu şebaracın şeba zamanla mincoba yandan yandu kumbaraca de de şindu kodu gül ne yapara çe ne kave çeru tenyan dinginzin kabole Dava kamara çeba ne duman şumarı dan tron duce be sece la nage kane anaba şen yu dama çöne mi de mi yizim şey sumadı tişi sumadı yi çebra çeyla jandın dila çümin yenge ba manye çö kanla ya java gebe nge ba minye toz ta samne jugdo çatu sengedi ta nganzo lende korti ngaran çol ya amco şuji koje ta cindamita ci kani şey manguji yöbe yine yan ene ta mune tanı susu nyiri la lenge
kayak kolya karnagi leda jibu shebar chene sheba tsamla minjobar yanda yandu ta ti thole ya komri che komba chate di shindu ko du kyubes tongone pe lende tashin thawate hajang ting sabo o tinde jigi ji ta ti shin shibe sun konal ya iche che ma to jigi susu ribe po to ya jime ba or namju sam ge me ge ba zeg nuba sam ge me ge ba Legi nüva samgi mekaba. Di yungu mara setuya mengeci. Zeyla itindeci re. Legi nüva samgi mekaba. Dişi işi ben zabatelen samgi mekaba. Ngagi nüva samgi mekaba. Tindeci samgi mekaba mambusun. Sange yinden samgi mekaba. Tindeci duwa. O tindeci samgi mekaba mambur re. O tinde yindu. Dişindu kodu gibi ta lende taşın çavadı. Dindici yon tuğur dilici yongu marasın. Luyul deva mambo yonga yor. Tinde yindu çe nye bar kave çir. Yani ta dişin şibre sun tegaran ta çaşane içe çene. Yani rogo res. O sanki iki son kok yürü çö. Kanşi tezum ke gür var. Tinde rande kande yongu yona. Sambe lende taşın çavadı kotuzo. Deyi tomba nyikten de dinyin konar içe ça. Ta Tengjin zhewa zhongwa la zhambay panglang ki zhongdo ku thaw la Tishin shibwa luwa kyunna mindu Ngili tharwa dhruwa la luwa mena Ngontho dhruwa la zhambay lente ki thaw la ya Yani luwa khane yu samaji ki Wa tuus chane Yani iche che gugres Iche par che la kyangde Dila chumi ki ngeba manye na Cho khang la ya Yawa gyewa ngeba mingye tos Kibu dhingda, kibu chambo ta nga ta kirim nga ki kirim da zorim da tindrali ya shiho chi guam nyamne chigi yina lende ting gochi yako chi lalene yako chi machung na yawa yebe ki ngeba ngeba chi yungu mara isini di cik di nuba chambo duwa dila chumi ki ngeba manye na che kala ya yawa yebe ngeba minye to isini zoksi chi kachi tongba nyi la ngeba ngeba ke serne le dan dribu la ngeba me chi tela mitziwa ne Tungi ki kowa chinchin loktu songa tes. Tungi kona ne tingi tenri ki tondo tone. Lende la ngeba ngebe trosun gyuwe chir tes. O, tanda ngarasa. Uma juwe nala tela tiye jesun dobe yonne jo tatu tsutum. Ene ina ngone tane tsutum sunya ta tazole. Ha lebe ki ngeshe shukche rudwa. Tatu tsutum yanda lanne nebar ngyu. Jimba tonga ngyu shi nyingze tembar che. Soba gomche tiye kiawa ya chanju drowa drowa chachir yung su ngo che. Zobe chanju samba namla kubar che sene. Tungi ne tu sunwa ina. Pate lende tashin trawada kunzo ki pala jungdo ala ngeba shukche rudu ure sene. Watende sumar tan duzo kechengbo imbara. За энэ хэсэг бас чухал хэсгээ. Бид үүлийн үрийн тухай зөндөө сонсоод одоо ярих юм ихтэй зөндөө ярьдаг боловч өдөр тутмын анхаараа авлага дээр анхаарах хэрэгтэй. Энэ бүгд зохио альцсан байна. Үүлийн үр, буян нүглийн үүл, түнэс гарах үр энэ бүгдийг сайтар мэдэж аваад мэдх төдийд болон мэдлэр орхилгүйгээр дахин дахин бясалгах хэрэгтэй. Энэ үүлийн үр гэдэг маань бол маш далд утгатай маш хэцүү ямар үүлээс ямар үр гараад байна вэ гэдгийг хүн оноож мэдхэд хэцүү ийм утга учраас үүнд магадлал ойлголтыг олоход бол маш хэцүү. Тэгээ маш хэцүү учраас одоо яаж би ойлголтыг авах вэ гэвэл одоо бурхан багшийн айлдсан байгаа бурхтын айлдвар эдгэрийг гол итгэж үүнийг гол үндэс одоо өөрийн баримтлах ийм их суруулж болгож анхааран авч энэ дагуу бяцлах хэрэгтэй. Тэгэхгүй бол болохгүй. Жишээ нь болохгүй. Аливаа юм одоо санаанд үл төгөх үе гэмээр гайхамшигтэй зүйлүүд байдаг. Аливаа юмны одоо зай гэж одоо зайны хүч гэдэг бол санаанд үл төгөх үе гэж нэг нэрлсэн байдаг. Үүлийн хүчийг санаанд үл төгөх үе гэж нэрлсэн байдаг. Жишээ нь Бурханы зохиол үйлс гэдэг одоо санаанд түүх харахгүй тэр ердийн хүн бүрэн гүйцтэйэр нь мэдхэд хэцүү гэдгийн жишээн дээр бас айлцсан байдаг. Тарны хүч гэдэг санаанд түүхвэ ердийн хүн тэрийг жишээд ойлгоход амаргүй гэж ингэж гихмэд олон одоо санаанд түүхий харахгүй хүн барагцаалж мэдхэд хэцүү ийм олон жишээнүүд байдаг. Түл эдгээр бүгдийг яаж мэдэх вэ гэдэг дээр 400 тэмээх номонд Бурханы айлдсан байгаа ердийн далд утга ердийн хүн мэдхэргүй
байгаа энийг бурхан айлтсан. Тэгвэл бурханы айлтсан байгаа энэ айлдвэрт итгэж үүний дагуу анхааран авах хэрэгтэй. Ингиж авах хэрэгтэй байгаа учир нь юу вэ гэвэл бурхан багш хотгийн дөрвөн үнэн айлтгахдаа хурмаггүй яг үнэн боддоор нь айлтсан байна. Хотгийн дөрвөн үнэн ингэж айлтсан байгаа нь хурмаггүй байгаа учраас бурхан багшийн 70 утхын юрдгийн хүн жишиж мэдхэд амаргүй байгаа эдгээр утгуудыг айлтсан ч гэсэн хурмаггүй байх нь гарцаагүй юм байна гэж ингэж айлдаж судлах аргыг арендивгийг айлтсан байдаг шиг ингэж бодох хэрэгтэй. Ингээ бодохоор бид бурхны айлтсан байгаа үүлийн үрийн тухай айлтсан айлдвар эдгээрт итгэж ингэж өөрөө суралцах хэрэгтэй. Энэ үүлийн үрд засвар өгөн магадлалыг ойлголтыг олж чадахгүй юм бол ном айланд ч одоо суралцаад ном хичнээн одоо бүтээлэг гэсэн ч бурхад баясах энэ одоо магадлалыг олж чадахгүй. Тэгвэл ямар ямар ном гэдэг дээр дунд төрлөктөн байна уу? Дээд төрлөктний номыг анхааран авах бүр цаашлаад нууц тарины үүсгэлийн зэрэг, төсөлийн зэрэг гэх мэт эдгээрт үүлийн үр гэдэгт ойлголтыг магадлалыг олохгүйгээр энэ бүгдэд хичнээн суралцлаа гэд бурхад баясах ийм зам мөр болж чадахгүй. Тэгвэл бурхад баясах зам мөр одоо өөрөө бурхад баясахаар ийм зам мөр гэвэл үүлийн үрд магадлалыг олох хэрэгтэй гэж энд айлдсан байна. Үүнтэй адил Чандра гэрдийн дээц төв үзэлд орохыг хэмээх номондоо бас айлдсан байдаг. Тэгэд үүний цаана үргэлжлүүлээд зарим нэг нь хоосон чанарт ойлголтыг олсон гэж өөрийгөө хэлээд үүлийн үрд магадлалыг одоо олох хэрэггүй тэрийг тоохгүй өрчих гоо нь зарим хүмүүс юм байна. Энэ бол хоосон чанарыг ойлгож гоо чанх буруу явчих гоо тэр хоосон чанарыг ойлгоогүй гэсэн үг. Хэрвээ хоосон чанарыг ойлгох юм бол хоосон чанарыг ойлгосон ба хоосон чанарыг ойлгосон байгаа тэр нь шүтэн барилдгын утганд ойлгогдож үүлийн үр харин илүү ойлголт магадлал төрөх нөхөр болдог. Хоосон чанарыг ойлгох юм бол үүлийн үрд илүү хүн нарийн ханддаг юм болно. Үнийг Чандра гэрдийн дээц төв үзэлд орохын номондо хоосон чанарыг онч мэдэх юм бол түүний дагаж олон эрдэм мэдгээ. Түүний нэг нь одоо шаша бодын эрдэм дагд үзлэн яндалнаа найварж түүнес гадна төвчээр гихмэд эдгээр эрдмүүд хоосон чанарыг онч мэдвэл түүний дагаад харин улам нарийн төгс цогцоор ингэж ирдгийг хэмээн альцсан байдаг. Юуныг анхаарах хэрэгтэй. Дотиньле гмачу бурми гёлон ажин чонмадамжэ чуйин дава шинэжигдэн фарон рвайсмжэ шэлэкева мими гянле намчэва мэбар мэнгюрдэ карна чишин дэгу мэмбрэ шибэ цугэ годэ самбод вэчэн тонга гявэ чуй шэсон зодэ на тэндэле ни тэндэле ни гюдан дэбу чэвала нэван кэжин инзэ кунду госмала то тоба шиги нэндро чуги тэна тэндэл лэни гюдан дэбу чэвала нэва кэжин нинзэ кунду госмала тоба шиги нэндро чуги томар гюндэ гиннамэла мэкэшин чунсэ шэжан госон паян дэ жубане нэндро гожэва конаос гочэва конаос Otin des sumduwa da ja zui shi ba le le do chu ju sum na min ge chu ji ge ne song ge ro lo ba tu ke wa yang da ba ju do chu ji bu kan shin da da de da chi da ki wi nin sen na man da shin nu nyam do ge we chu la su su to ba de she sum cha ro de da gyu la ta ba na ko man ge sha ne le jun ri ki kam de chu da tu man ba na ye ma tu dir wo kol chu de na ye me tar len de da tu ne tu na mi tu ta wa yi 추기 랑규 슈다 제자나 툼바 예메 마툼발 셰타관에 대다 리규식 총나 캐바 인데 촘레스 동문은 전 두저리리 르네 셰고야 지르샤 촘레 지바 강시 지바 오시 셰바 디드르 캐바 셰 숭소 추다 뜬자나 추다 뜬자나 로코 왔다를 겸노도 송알라 추바다 키준기 양저를 레나 지바 타체인데 처음에 집어 강식 계산 되네 집어 시에줘도 시에서면 맡았나야 쳐라 시에 예스 시에 예스 해야 돼 삼시에 승리를 맡았나야 쳐라 삼시에 시 삼시에
제국레스 삼당국레 셰국레 숭여 셰에 솜시 송송어 송어스 어 보도 와야 여러분들이 당내 유라 따고바 셰데 지게도 능가 당내 사시 바라야 진짜서 바로 출론다면 인샤노 인기 리버 대회는 팔단 담배 최냐 대회 셰 송데 파바란자 다 최인기 뺏다 단자와 바나 장첨부 여버 송소 측제인데 내 장섬 답에 tamsir lishi ki ke kherwa on ashila santon phulne lambe chuso o tulung be shane kya ho un jan to sheba shi ge ta na rishi la chugu bab la tang bar tar che ta chirin song ashi ond on song o tadara sam ne kya ne che le do ba su tem ba ba le le jab chu ju so ju ma de ji ju gu an lo so ge ra ba tewe yun tse sung sun de be yi gi gu la ya so ju me sa she su ma de na me ge ba chu da shen ya ngara shi be khana ma do na gu lo ge so ma zo ya me ju ro do so kun du te kon ba ra cha le man do jo ta da ne ju le lam lo ne ju le ma lo na dungra min du shi du nyong gu de kang du chen ya me tar we cha ro de ji ra cha du chung se de ba na ji bu me be cha na chi me dong yo de min du shi du te gu be le nam chawar miri la nami nyong e cha na kan ma do me ga de la long ji be le nam na chawar rig de chom le kyu gi dung ne ki ji shin kyu la dung ne mi du mu su mu tha ga ma ko du ru di ba Cengi le meja kade diwe le che saman che gyan rung Kyugi ne ko je lan de chwe che gyan Dunga le ne taramayan yo kandu ne nama ligi Mizubi sajut ne yo mayin de Pana name gyasu na name ruo name gyu sebe du shunami Sheta chiva sherab chungu da da la drashin che Vayi kanshi ribu charan gyu dikjen le ne Choba kanda che ve dung gyuru shun Chime dung yo ngushin du nami susuru temay Le dewe tani ma che le kashi che na mi dung gai shing yi me deva yi nami su suru dung le de ta ni che na li da ni deva ran dupi gui jing dikbe le che dikle te ye nami mu shing nyam su nyong ju she dung dikle che du nge bat chun shing ju parami je yang dikbe le gen ruwa da paru du ne nung bat kan du te ta nami ni cawa su suru dame yi dikbe le gen ruwa paru du ne she rung cha le ya ne lang chur yang lang ba te ne te nyi sa te shi ma ta che ma ma ye rangi le gen gen ru Sheso Pujung Wala Kamlumbe Gishepa Nis Gishepa Tin Romdombal Shugiyo Imbare Gishepa Nis Lende Kona Karachya Wala Sumbala Tata Sheba Tang Nyamba Tang Gomri Meba Chete Nikona Nyamsu Langka Am Nyamsumbe Pujung Waya Tizu La Stagares Tizu La Sungwa Tang Tumbe Shalne Chola Nyingam Cher Mirum Tendrin De Ta Sungwa Tang Nyingam Sina Logo che merungs, le gyundrik dindi di shira tabo re, sapsa che go res, yayu chi gyo mar sungu ya. Pujungu be sha ne, nga ne ge kar, zanglu la kal hain sun, da su, ge kar zanglu la kal hain sun na, ene so so ge be kabli ya, da mik da sa din do zanglu yin sungu ya imbar. Kal hain sun sun wa dar, da bete mik da duyundir, da desa din do zanglu yin sun. Do zanglu di ene so se, Bedi tüy günden ki miktasa çiğiz. Kalhen sunha da şarabe şane gyan sanje ge nye gyan çiçun. Çonghe dan kalhe la lele made va lendi çe va dikya va şata du sunba yiğiz. O. Kalhen dici sunha yan diyan labja yaku şubuji duwa. O. Rom dombe sungu yores. Yani susu loma tuzola. Çoğu bas. Ta bedi. Kanda semjian tamje choo sin zoogi tanyan sungu yore kadam koma zoe. Choo semjian ki kadin semjian changma lo bedin zoo res, ranyi teki ten res, sam go res, di inzang shendala ya choo ba sin ene duze sungu yoyi ma. Ene nyingam che sin ene yang mena pizi che ne yagyu che mirungs, yang mena ene ji garso re. Loko che. Loko sor zire. Ta ngone chene yayu ran re. Terande ke chindokhao maare sajige. Tende ki o samung tende che rungo maare. Lende di tabu shivu yordas. Lende di ting sabu yordas. Ti inza sab sab che.
digla zamiya ta gela gawa tile ya yayu che mirus na otle sungu yaris yani kadon ki she pujun age na gebe da lo geru geru de nge miktasa den do zangnu eti ene bet nge miktasa ta pe ta sem shaksa ti chigi yes me o do zangnu la kale son at ane ishara wagi shane sangye gi nye gyu nyama sangye jom den de she shube kale ya kaça nareki kange kari çungbayına kenan kewa ngoma le di çebe kenan di çungba res sungba çik mato çik köle le ne bari lü ne bari kötigi çebe res sene o duz çene leka çilo le tan sange cümdendeki zu nangı mindu as leka kanka sözü le sange le ya zu du as şarabe şanı sange ki nye gön çiçu ya çonge ta kalen la le le made var len di çebe di keba şata sung sung os nganzo karan tingsan kararesine kaca nare di isi da tamın di isi çona o çigi tutanga mendo o çigi neba çeba mendo le neba mendo lü neba mendo ganga lamsa süsü ki çigi di tolu künü mede var şenda çigi soyungu yöbe sonra da digi ne çigi neba digi doktav ki tolu karche go resine o tuz çigi duvas tuzo ganga самдандаа чиг норвэ сурчирдаас за тэгэхээр энэ 193 дугаар хуудсны дороосо дөрөвт мөрөнд матананга чөлөөд шийе сум шиг сунгоо гэдэг дээр багш шийе гэдэг нь бол самши одоо сайн санаж мэдэх хэрэгтэй юм ойлгох хэрэгтэй гэсэн ийм утгаар тайлбарлаж альцсан байгаа за одоо энэ 195 дугаар хуудсан дээр энэ онцгой тийм сургаал байна. Энийг бас бүгдээрээ сайн ойлгож бодох хэрэгтэй. Бурундынжигийн альцсан байна. Жовоба гэж дуудаад. Тэгээ жовоба гэж дуудаж байгаа нь бол одоо амьтныг жовоба гэж ингэж нэрлэж байгаа. Яагаад тэгэхээр бусдыг жовоба гэж нэрлэж байна вэ гэхээр бусад бидэнд их тэргүүлшгүйс их олон удаа их ачтай. Ийм ачтай учраас цаашаа их эрхэм одоо их ачтай учраас хүндэлж хүндэтгэх ийм шалтгаан байгаа учраас жовоба гэж нэрлэдэгэ. Ингээд жовоба гэдээ дуудаад нинхэм чир мэрүүн гэдэг нь одоо их мойхорлож үл тоож тоохгүй байж энд хайхрамжгүй хандах болохгүй гэсэн нинхэм чир гэдэг нь тэгсэн үг үгээг ингээд зогсгүй. Энэ шүтэн барилга энд бол маш их нарийн юм байгаамаа гэж бурундажигийн айлдсан. Нүулийн үр гэдэг их нарийн гэж ингэж айлдсан байна. Ингиж айлтахад гадам би пүчмө гэж дээдэс би хөгшрөх үед дууд зэмлэн гэж үлгэрийн далайг өөрөө яг амныхаа хажууд ингээ хамт байнгын харж үзэж байгаа гэж ингиж бас айлцсан. Тэгэхээр бол энэ пүчмө гэдэг дээдэс мас өндөр болоод хөгшрөх цагт үлгэрийн далайг үзэж үүлийн үрийг гол бодож байсан. Номоо байнгын нүднийхээ одоо бар нүрэндээ тулган ингиж үзэж байсан гэж айлцсан байна. Өөр нэг шарава гэж дээдсэн айлдварт Бурхан гэм болохгүй юм юу гарна тэр нь чамаг тэнгэр лус хорлцсон байна элдийн хорлол ирсэн байна гаднаас хорлол ирсэн байна гэж бурхан айлдаагүй бурхан хэрэг гэмтэй болохгүй муу юм гарах юм бол тэр өөрийн чинь урд хийсэн үйл боловсроод урдын үүлийн ирэхээр юм гарлаа гэж л дандаа айлдж байсан шүү гэж шарава гэж энэ дээд сайлцсан тэг бид одоо амьдрал дээр хүн нэг жаахан болохгүй юм бол тохиох үед намайг лус оролчвоо тэнгэр хоролчвоо эсвэл хараал хүрчвөө гэж ингэж одоо сэжиглэж үнийг яаж арилгах вэ гэж ингэж одоо бид ханддаг хандах гээд байдгаа энэ нь сайн бодох юм бол энэ нэг арга нь буруу байна ягаад тэр бурхан багш хүн буруу юм болохоо тэр лус оролсон тэнгэр хоролсон арга нь ингэж буцаа гэхээсээ урд хийсэн үүлийн үр боловсрсон Тэгэхээр үүлийн үрийн анх төвчгийг анхаар гэж ингэж айлдсан байгааг бид санах хэрэгтэй. Сожэ зонгава мотори бэ ончой дяца донга дэмбэ дабо кэдэ Java yazı sonu çok haybe yon çoyon nazoy medoy Tüşen doğu nazı tüşen Muşan yedü Lipateş Lipateş
Niba toshi jambe tsu ne tetara ni ju ge ma ge ba lan be jang pa me ba ta nyomo ma la so wang ge nye ba chung na chi ni nye ba sha do mi ro be to ma tu ji jing ge chi ji be ta sung ba na ma lan be go so de yang tu chi ji zu ne do ba su ma su su ne su ma da ra ja de ba chi ji ba ne to shi cha de chu shi de me do le cha ma cha ju su ma su ma ju chi shi da de na de ba je shi na sa ba si gi no ma ju ro shi ga na da na ma sun ji ma kun du jo ba na ni bu kun du jo ba na ni ba le do ba da ten ge do ba su chi shi sa be le ne nyung e yin be de sri gi ne nu na ma nge ba ta je me da ra to ba to ma ne to ma me ba ni me ge le che ba lu jo ba ma yin de ndi ke wa la na mi so ji ven de bu sum ji su ru kom go la do le me je ne se de me sha ba da san je su nge go ne me sha ba ni gi we chong to ni ba lu chu le en do de sa ma la de ma ne shi jin la su ven do de ci ge le ma dan zhen ma da lo ba so tong ba ni la me ban da me ji we sa be chi ni la ma ju ju do ma ne ta ba yi deba le de ma ne yi ja ba so ji su nge ge ba le je na ma la ma jo ga jin do Pungsang ge shubal he soga nami chebe meje ye madrimi shendu sangzi gunsi taran deje me la chutmi lungi bara chundu chembe meje digbasi chedara kangla nyeme vesere ge dona siji mesu juwa shin chutmi nyeme vesere deje dona dibe kangjan se baran yur mana mala marme chungwa ye mana malu sere bara chebe charaba dona mesabe dibe gun deje marme nyudu se bara ches Che son so de ya de ba chama be chama thong a disi de de ju cha wo chama ne me la na se nge ba ju ba da sha da ma lo so ba thong a na ju ba da ni man da ba thong a da na ga la ro da me ba ba da ma ye da me na wo thu ba da ge lo me ye gin de thong a da wo ma ju me shin da la mo cha da chujo da re da ma sin de ye da ka sa ni din du zu ba da chue ni ba mi wa yin ba gu ji ge sung le sung so s Di tagasi shochu chik shu, ta nore zo chik nishina, ane nyambu topshi, ta dikba thaya thola, nyonga ngebe le ya nyambu topshi ki tha thugu iyo na, ane nyonga ma ngebe le tuzo de tha thuba ta jimeos, tende yindu, ane ngarantso, dikba ne, susu shi shindu dikba yang yungo are, susu shi shindu mena yang, ane chik karsa are, nyomongba wangi, ane tenshe matemba wangi shola ya digba tinde na sowa ji yungu yore rosho duksho la digba mangu sa du gore tinde indu nyiri shindu ane shoge ndrabo gonda ndrabo chuna nga kong tetar ma chuna ya gonda la ya ane nyaga langa tele ta tirin digba kanda kan ina tolo sha sambe ane cha sum chene digba shaba o tinde nantuna yagu shibu yore o kibu tamba kongo mangbu ane gonda nyaga langa la tung sha sum ne ane digba tabe shakba chebe o tinde yore jisha sume lu yore ta tungsha jisha jida ane chungu mena ya gonjo sungi tengi chungdu ane susu digba shakba chidu gawa kan cheba kanga ane nyambo kundu chobe tobla roa re ti indu ane ti tola ya ane digba taktab chebe ina nyedung shadu man roa chene ane ko pen chembo yore o tinde indu digba tabe Şabeyi toluya, bezen kantu du çeyade geçen bure. Ta kandar diba hakko vardı, hamoğu vardı, çangma kandan kanyo vardı. Ta norşa, ta çince çigime, ta talen diçidu toloşa sene ene çaçegi yönare, ene ngasagi yönare, o dusres, o. Tanda dinala, necü mela, çudum lungi bar, zündüyü çembe, meci diba siks. Sen o dinle sungu duas, o di ninge bu duas. Anne dikba şabe çıdım. Yigen dayeti yor dedi. Yigen rimbu yine. Yigde
dibasha beche de manisa ne dibre yigi jubasa ne dibre oto neje mela chudum lungi bar tangye dibati ke dim pet thakwa chigi isen de chudum lungi bawa derwa til yasus bechen cheche lamsa hop de kalya baju nye nye che manye beche che ko kale ji gaba tu chundu roba chundu chembe me che dibasik sote neje mela chudum lungi ba chundu chembe me che dibasik За энэ их чухал хэсэг байгаа. Тэгэхээр бид мэдсэн, мдээгүй одоо болгоомжгүйгээс нүгэл хилэнцэг зөндөө хураацсан байдаг. Зарим үед дурдл санамсар, манамсар энэ сайн шүтэж өөрийгөө хянч чадаагүйгээс нүгэл хилэнц хураах байдаг. Явж явах зураад элдв үйл хийхийн одоо хажуугаар зэрэг нүгэл хилэнц ус хураагаад байх юм тохиолдол олон байдаг. Тийм болохоор эдгэрийг зүгээр аяар нь орхичих биш намжлах хэрэгтэй. Тэгээ намжлахад та бүхэн орон унтахынхаа өмнө өдөрт ер нь одоо хүртэл тэр өдрөө нүгэл хилэнц юу хийсэн байна? Түнийгээ сайн одоо намжилж гурван мөрөх тэргуутан нүгэл намжлахад унтахынхаа өмнө хичээх хэрэгтэй. Одоо дээдс нугууд бол одоо хилэнц хилэнцийг намжлах арилгах энэ арганд бол онцгой хичээж ирсэн. Унлын намжлаг тэргуутэ дүншиг унлын намжлаг буюу дүншиг ерөнхий намжлаг жившиг гихмэд энэ номуудыг уншиж намжилдаг байсан. Дэнэ нь бол гим уналтэ нэг өдөр хамт байхгүй гэж ингэж одоо айлдвар байдаг дагу унлыг тэр даруй даруйд нь намжилдаг. Ингэх юм бол хилэнцгийн хувийн арилж намжлагдаг үрчэхгүй байх ийм бас тус байдаг. Бодмөрийн зэрэгт айлдсан байгаа энэ сударт бурхан багшийн айлдвар байгаа. Энэ нь бол гарцаагүй амс хүл дөрвөн хүчин үүднээс намжлах юм бол тэр арилж болдог бол амсч мэднэ, амсч мэдэргүйч тийм магадлалгүй үүлүүд бол дөрвөн хүчин үүднээс намжлал одоо арилж болох нь хилээд юухгүй гэж ингэж айлдсан байна. Тийм болохоор ямар ч үүл бай бид муу үл хураасан байвал түүнийг одоо намжлыг өвл тэр намжлагдах юм байна. Бид нүгэл хилэнцийг одоо хураасна мэдж гэнэ үү мэдхгүй байна уу хийсэн алдаа гэмиг юу бэ тэр бүгдийг намжлахад дөрвөн хүчин нэг болох урд хийсэндээ гимсэн сэтгэлийг төрүүлж мөргөх тарин тоолох гэхмэд ийм үйл хийх юм бол энэ ерөндийг үргэлж дэдлэх ийм хүч бас бүрддэгэ. Цаашин дэлгэрүүлээ 100 хэсэг тоолох 100 хэсэгтийг тоолоод нүүл хилэнцгийг намжлахад тарин нь жоохон урттай ихтэй байвал ууманы бадмын хүн гээд майн унших эсвэл 10 хэсэгтийг унших гих тэргүүтэй ийм арганд хичээх хэрэгтэй. Энэ булсангийн айлтгсан судрыг бодмөрийн зэрэгт ишлэл татсан байгаа дээр ингэж айлтсан байна. Тарин тоолж тарин тоолохын гал нь шашаа бодын салхиар өдөөж их хичээлийн галыг бадрааснаар нүгэл хилэнцгийг шатаана гэж ингэж айлдсан. Энэ бол их гайхамшигтай ийм сайхан айлдсан байгаа. Тийм болохоор бид нүгэл хилэнцгийг арилгахад хичээл зүтэл гаргах юм бол хичээл зүтэл гаргаж байгаа нь их гал асч байгаатай адил болж үүгээр хилэнцгийг одоо шатааж байгаа гэдэг шиг хилэнцгийг арилгах ийм тустай. Тийм болохоор нүгэл хилэнцгийг намжлах, намжлахан дээр их анхаарах хэрэгтэй. Читара канала аниме үсрэгэ дуунамасжи ор ти нэтэ шөтүжиг шуят. О тат динадэл я энэ дигба табэ та тэлэ я нима дан дава тонада энэ намгал дро да минаго тубата махэ да минаго тубата чи чи дэндэ чи энэ гужиг сунэ сунбай сайчи дуан. Тако ламрин чима чишин чене дузу ганга кун ри танго чуна ди гужи ги сун нал кава ярс на канжу нал цене гужи ги сун цего чуна канжу нал нея чица на мэй мэр ди гужи ги сун гужи сана хаму чунди тэл гужи сэрэ чунди ги сун ги нал цане нея мэй мэр та вана дин равата кане нигре сэйнду лабду нане ниги хэй мэр Jasa cuma syawal lagi, lebih tu nala ya, kujek itu sone dende sumbaris, nalebih tu nala sumsha ya imbar, lebih tu nala sumbati, ane jerum bujin deli ya, ane tu, lebih tu nala tu,
en lung changba imbare ko kuji gi sungne sungsaati sungsaati kabaneris na labdu ne sungba imba labdu gi nal kuji gi sung ye da tende tende imbare on ditesi kuji gi sungne sung sengende dolung kungja gu chuna kuji gi sung khara tsa gu chuna pyo kanjeng jung danda kanju gyushabe kuji gi sung nal me imbare pyo kanjeng gyushabe gi samo chundi gi sungde cha sanga chi memba imbare ditesi chi masawa imbare tende indu kujik sundar labdun nane ma chutangbachi imbachi o tende re di kotel ya shimju mongbo chenyo tatiti gyurya ma re shimju mongbo chenye ene ngarangi giru chikba re nge gigen chikba re o gigen chikba re ene kanga chutim kesa o tinge chisha yore sa tange lo mongbo kale japsar re sa o tit labdun nale yore tas nge tina chisha yore sa o tinde sen ngone kwe kale japa re kwe labrimge lungu chol lungu chol kane kane imba de kwe kale chambo japa re o tinde kongi tinde sons o za in dashirumt ne taylur hiliya zo yorintil tor hootsne dere sidurut murind tarin tolod hilinz nugulig namichilag hesigder тарин тоолох нь шинж тэмдэг гарах хүртэл тоолно гэдэг шинж тэмдгийг дурдахдаа нар сарыг үзэх махэ болон хар хүний номхотгох гэх мэт ийм шинжүүдийг айлдахдаа энэ нь гүлжигийн одоо тогтоолоос энийг айлдсан гэж их суулж ийн гүлжигийн тогтоолыг их суулж болгож айлдсан гүлжиг гэдэг нь жүндэн гэсэн жүндэн хэлж байгаа түүний тогтоол гэсэн үгэ Тэгвэл энэ гүлжигийн сүн тогтоол гэдгийг хаан байна вэ гэж цаашаа их суулж ийн яг номоос нь хайн гэвэл ганжуураас энэ олдохгүй одоо байгаа цагийн бидэнд байгаа ганжуураас олдохгүй байгаа энийг хэрвээ цаашаа хаягад ганжуураас олно гэх юм бол энэ олдохгүй тэгвэл бог зоох уу энэ их суулж болгож иш татсан ханас татсан бэ гэвэл лавдю гэж номонд энэ гүлжигийн сүн тогтоолыг татсан их суулж болгосон байгааг лавдуд байгааг нь энд татсан юм байнамаа. Тийм болохоор та бүхэн бас энэ их суруулж нь хаана байгаа мб гэж бодвол ямар ч байсан лавдуд байгаа гэдгийг тайлбарлаж байгаамаа. Төвдөд одоо орчуулсан энэ ганжуурд бол одоо бүгд ингэж бас орчуулагдаагүй зарим нь өөр номонд байсан гэдгийг нэг жишээ юм. Түүлийн лавдуд байсны яаж мэдсэн бэ гэхээр бид нэг багшийн шав цултан гасан гэж юм одоо лам Бүтмөрийн зэрэгт айлдсан байгаа номоо цаана их суулж ин хаана юм гэж их зүтэл гаргаж өөрөө их шамдал хичээл зүтэл гаргаж тэр хүн лавдуд байгаа болохоос ганжуурт одоогийн ганжуурт байхгүй байна гэдгийг тодорхой болгож өгсөн юм байнамаа. Оо лавдуд нар яв гарангэ Джес. Оо лавдуд байгаа би өөрөө ч бас харсан. Кусулаад манэ санжелаад баньене кусуучбао чэлаад манэ санжедан тичдэнлаа чва намнаазоо чво цэнлаад манэ санжедан жасэчмо намнжив сэдвэжмо дэтане лэбдүсу нгүсу чунва замдэс машин дэдуга дэтане сан лэбдүсу нгүсу чунва замд шэнямаанго то сомбане мигэо чу янда бара домбаде дэнэ сожо сожо гоне госманжвэлдан нёмодва чуйгидба чэбо чэбду чубо жесуйермо ཁྱི ཕྱི མི ཕྱི Kiamdu semge chepa tengi top sayati Ndi vitsi jikshu na Nganzu dikwa chi sabayi na Yang me na Kiaw yu konjo sumla tempe dikwa Sangye da, chwe da, gindun le tempe dikwa chi yin gore Yang me na mar semje le tempe dikwa chi yin gore Tengi le manchu pa ki dikwa chi zane mayin bare Tengi inza Kiamne konjo sumla kiapsun rova tiki Kiamne konjo sumla tempe Ani dikwe gi ta Chi karso gore Karsore, tak ten tele doktor cikgu, tiba sahaja you tele doktor, tak tengah ni no dua cungsa tele, tak sindu tebe guane, tak cikgu itu sah, ti doktor cikgu cakap iya, semasa tamje
dünge yuta travale çava dağı çasam ve tenici indü semjen şenla ne yapa şidan çavale do tuyagi yani çavacık tenen yungu yada va tenen indü lo çinci lo lo marumba yahat kontrol da masemjen yani çunşabati lo tümbeço yahat yamrudan masemjen ya çambada nince çaval gibi çamcuk sem o temin şigi nyamle o tenici çunba inna o di yani tendeki lo çinci lo cuma niyden dobege çoğu yüce çagıya da denge dobu olsun dibaşabı yul müyosun keze membere o da karsa olu dibaşabı yul sa olu diba saksak yine şiddi müyosun ve tohane yani tendeki yiyiz o çamda semge çabı denge dobu tenge lavdan de nor yöne men di yine genge dine sovcuci yavuz gebze sun şorun. Энд шүтээний хүчиж гарч байна. Тэгээ шүтээний хүчдэр аврал одуулах, бодитэл бясалгах гэж 197 дугаар хуудсны хамгийн дор гарч байна. Тэгвэл энэ бид нүүл хилэн сураахад яагаад шүтээний хүчдэр аврал одуулж бодитэл бясалгах ирж байна гэхээр бид нүүл хилэн сураахад эсвэл чухал дэдэд алдаа гаргаж нүүл хилэн сураах эсвэл амтан хэн нэгэнд алдаа гаргаж алдаатай үйл хурааж нүгэл хилэн сураах байдгаа. Тэгвэл нүгэл хилэн сураад хураалгаж байгаа цаад орно. Эсвэл чухайдээд эсвэл амтан өөрөөс босоод амтан байдаг. Тийм болохоор чухайдээд гуравт аврал одуулснаар чухайдээд гуравт алдаа болж алдаатай үйл хийснээс болж хураасан нүгэл хилэнцийн гол эхлэлэн тэндээс эхэлсэн учраас чухайдээд гуравт аврал одуулснаар тэр нүгэл хилэнцийг буцаа гарганд явдаг. Амтныг зовлон зовлонгийн ууг сэлтэс хацаасаа гэж энэрх сэтгэл цаглан шүү дөрөв бод сэтгэлийг бяслахснаар тэдгээр амьтанд алдаа суур болгож нүгэл хураасан хилэн цураасны буцаах ийм арга болдгоо. Тийм болохоор шүтээний хүч гэж гонвол яг аврал одуулах орныг тодорхойлж байгаа биш. Нүгэл хилэнц ханаас хураасан нүгэл хилэнц хураасан суур орныг тодорхойлж байгаа. Ийм учраас шүтээний хүчдэр аврал одуулах бодитэл бяслах гэж айлцсан. Оо төч. Оо. Чамдоо да чанжуу гисэм гомбаа нэвэ дэлаач ирэ жавэ лэ тамбуве дигба жун годна соши сунжа нэмбо ёнсо зобан топши цаао дигба даглу нэ нэндэ дунгэ чэмбэ кэвэ гюннам дунгэ чуа кэвэ гюрн гёа нэндэ кэгэ тэ дунгэ мэньо та тэ тэ нэ го на вацам ки та нэ роада тэйшин дэ гюн жун бур нюн го бана юн тунгэ ам тэ нюн мэгэ барэ гюрдэ тэ я жонхэн топ чэжунта нэмбо топши зо мазо да шу та мэ да гюн рин тунла собе гонэ имбе тачи дунгэ ба мэдо доди та дуале лэ на кава гя нэ чумэ сава ше сумане топши нэ бо гомба мэ ба ло гонги топши нэ бо ше ба тар жана нэ нёнгэ кян да бро сунде гэ дон дэ жэн лэ дэ дар канда нэ бэ чо нэ ва на джибэ чэ жэн имба тэ да гэ топ дан дэн бэ нэ бэ тэн сэ бэ си ба ин дэ пэ на сэр гэ я ла соба ши нэ там бэ чэ гэ дэ ба ла соба на там жэ кян чэ гэ ду ше бэ çözen yine o şey çava ribe lomsim ki tümen ne ne malubar seven gibi yine o kan ya lena kaba yani şey çavala soba suma dene ne bir çoğu gomba mena şey çava şey bir çate tedama yine ribadan gavadan dodi mambodan gavan görü ne bir nyonga sunba ya dini ki şey bir yine o mange basunba ne bir çoğu magom su singa ribu ren gava ni le yimba ngeba chao ribu renga ba yimba ni le yimba ngeba chao sheso tetare shaba da dambala so ba namigi jime ne ba nyambar cheba namne ken shen da che ja namigi jimba mingula tishin do lokta ke ba do khongru geza chomba la ya drabar sunde toge ba ba le khangi che geba ya tawa lo ba do nesim gi nyambar kyo ba am mege ba do me ba do domba da chaba lo so ba nyembi to nyambar kyo ba tetane ken choba yudu singa geba da mege ba sabe ne ba nyambe kan le dribu kangshin jungwa gyur ken choba mewe tuyugyan shen tu gyurna chita na zawa ne shen tu jima mayinde chike tu tambe chun zimra chaba di nyungwa ngebe dikwa yang tongwe chola nyungwa gyuru she chawa tang shen yang ngen dru dhwe len namte di ne ngo chawa
Çitar mayın, go çava şebadela, cüven, cübü, ye meyve, cüva yan, çitar yin şeyso, nyomun ki sabın cübü, nyebu manye, kyan, gangen ki, nyam meyve, kyan şey çoğun, cübü, mencim bani, çitar nangi, gündem, mangbo nango, tena gyawa mangbo, sobala, zönya, gyawa jönbe, gyu, kongru so, masung na, ngartar sungbe, sungwala, Beijing, megewe, megewa, chijö la, zön go sos, da tena sungya, tegin, jukdom chikami sungu duwa, tena gyawa mangbo, sobala, zönya, gyawa jönbe, gyu, kongru so, masuna ngartar sungbes enu kongru gezan jomjo ya lokte gezan jomjo ya otinde chene yungu yeba insa shedan tabu dikba mes soba tabu katu mes ne chidan shedan le main bagi te dikba chab chamu mangbo yare yare te shedan tabu dikba mes ya te rani ki ndibu meru jimba tum damase gewa shen cheba ganga ya neme tu sogu nami ki ndibu jimeru tu sogu yo insa yani shedan tabu dikba mes kurang o dikba imba tum damase shenda gewa cheba neme tu sogu yo insa gewa mangbo soba la zun ya gewa jembe gyu kongro so masun na ngardar sungbe sungwala Beijing, Migewa, Chijilu, Zunggoso, Shindu, Topdan, Denbe, Legyan, Tenjongwa, Nuna, Ngonji, Legi, Nami, Matoso, Shesungbe, Ngonji, Legi, Namar, Meba, Dodo, Meba, Tendei, Na, Matoso, Ota, Tereyde, Antenema, Juzenji, Sungundu, Ota, Tendei, Indu, Kongru, Geza, Jomiyagi, Shitizoliya, Tonanchene, Kongru, Söpe, Peyenda, Kongru, Yimi, Yanyan, Samya, Dinin girişinde susu migeva kan çebata, kewa ngoma namsu çebata, çiva çungundu su çebata, teda tamce, ene şakdam yanyan çeya, da tuzu keçen bu yimbare. Za in zon iri istuğur hoçsın der, otin horang olad, elçin bena. Tiyin bolhor, boyun yihiyo kurahıd kichelich, boyunig dardag, uug olsun, uur tirgutnig sahkum bol, урд айдл болно. Одоо буйн гарч чадахгүй дарагдана гэмээн айлцсан байдаг учраас уур буруу үйлсэл тэргүүтнийг сахихад хичээх бөгөөд нүглийг засаж наминчлахад хичээх хэрэгтэй. Ингэж маш их хүч лугаа төгөлдөр үйлчсэн нүглийг үйлчсэн аштад арилж чаддаг бол урдын хураасан одоо үйлийн тийм боловсролоос босоод буюу боловсрохоос нь өмнө намжлах хэрэгтэй гэж ингэж хурангуулсан байна. Тийм болохоор бид бодисад үе явдалд орохын номонд байдаг шидэн давуу дэвөөмэ суба давуу катумэд гэд уур айдлын хилэн зүгэ төвчээр айдлын бэрхшээлийг чадагч нь үгвэ гэж альцсан. Уур айдлын хилэн зүгэ ихлээр уураас өөр тийм хүчтэй нисунаас муу юм байхгүй гэсэн бишээ байгаа. Тэгвэл ягаад уурыг ингэж онцолж альцсан бэ гэхээр уур төрөх үед мөн чанар нүгэл тэр үед нүгэл хураалгадаг нүгэл хураалгад зогсохгүй босод буйныг өрн гарах саадуулж түүнийг дарж байдаг учраас юм хоёр хор хөнөөлтэй байдаг талаас нь уур эдэл хилэнс байхгүй гэж ингэж альцсан байдаг. Яг ийм уур хилэн буйны дардаг гэж үүнээс цааш нь бид одоо альцсан байгааг суйруулгоод одоо буйн гिचнээ хураагаад буйны үйл хийлээч дараа нь түүнийг уурлах буруу үзэл тэргүүтэн ийм муу сэтгэл давтчих юм бол уур нь буйныг дарчдаг учраас уурын гим мэргүүг сайтар санаж төвчээрийн тус эрдмийг санаж уурыг төрүүлэхгүй байх төвчээрийг өөртөө үүсгэхэд хичээх хэрэгтэй. Түүнээс гадна өдөрт буян хурааж байгаа юу бэ? Буян хурааж байгаа болгоныго зөриулж үнийгээ бас ерөөл зөриулгаар баттай болгох хэрэв нүгэл хилэн сураасан байвал түүний даруй даруйд нь тухай тухайд нь өдөр өдөрт нь намжлах хэрэгтэй. Оо тэл я кунгрэв жи шугна уман жугэ нал дуа танд тангат нюан дотре
kamçılı gelse namla çöbeyi cindan çimcüm gava kava gel sava gici kincüm teyçir misü leşen diva yomarı sotı kunin rabıduğa o da gelse çancı sembacıyla ngaran su susu ki o tamam etçigi gici içil kongru sasona yani gava gala sava gelse ganga meyve soğuruz kamçılı gelse namla çöbeyi cindan çimcüm Jimbata Tsutumli Chungwe Gawa, Jinda Chungju Gawa Gawa Gyar Sawa Giji Kinjom Dichir Yane Misu Leshen Diw Da Kongro Le Diwa Chayachi Yawma Res Yusen Tendu Sungudwa Oren Sithil Turkhut Boyni Darda Gitin Iksurul Chinul Tu Wuzi Dorkhoy Noman Dailtsin Baga Uunj Horangu Uun Yuj Baga Hilir Adni Tuld Bocaduad Uursnar нэг агшин дууралсан буйнаар 100 галт хураасан буйныг дарна. Тийм болохоор ууралхаас илүү хүнд нүгэл гэж юу байх вэ гэж альцсан байдаг. Энэ утгыг нь энэ айл дүрийн утга нь бол бодсодваад эгэл төрөлхийн нэгэн бодсодваад нэг агшин дууралсах юм бол тэр ууралсан төдийгөр 100 галт хураасан буйныг нь дардаг. Тийм учраас жиндан чимжүн чимбалч юм уу чудмлч юм уу а 100 галт хураасан буйны дардаг гэдэг буйн нь өглөг өхөөс гарсан буйн шавшаа бодис саснаас гарах буйн эдгэрийг дардаг гэж альцсан байгаа. Тийм болохоор энэ уур гэдэг бол юм хоргонолтой. Аа да мад лас да карэрэк да дэч да дөжрмэно шиндүүд одон тийм шиндүүд одон бэлээ ян тэн жун нонгон жилэн ги нами нэ мадус шэсүм чи дара ишэна мүлүн со нами чүбэ цэна ва тадар ги ньэбэ жанкаласта леги номер мэмэн мадус со сэ гити карэсна да сосу ке юндүн нэ лонга чи чэчи ке цара ина тако дибаша нэ шивэ чэнэ лонга ма имба чи чая сэ ди тинсан ги Tindu gimen jor ki çöle çıkıldı yani yungu inamadı lela bu marvati inza milonso nami çübe çena nami de kanka çuçana tatar ki ne bir jankalas nibu matu bir güy kapna dobala vala gone tata sunbi köy metes toke babale karade dibu şindu sebra çuvayin çiçirungu yelege namra mümanda matosos o ti Tündüğü tıvacılı sıçık sunan dükkisar. Şehten cayna mülüğundan mi çikbatan şahıdan tımbıdan kubatan omvalı sohbe on yedü yudan dükkü nyavalı onca balıkunay. Temba yende kankacılın namemem ne kabeke yungu gübeleyi le namgin dibu ne yonsu sebarı nüba yomayin o gürü gübe besme yungu varan dükkü çıba ne sembe. Kebar şen toba vadan yonsu sebarı gürü va yinde çitarın o sümetumada makedadan sakatan pasöbadan yange Mela sobala tibashino kade maje dada Masoba thala geve semba shenkeba yushin Chichirile seba rama jurene narmeba thadu keshen Tile tantribula yichebaba kebechir Namela sobo kevatiba yinge le namalama maluba maseba ne Mayende targe pulu dabale parvavashin Terge shinga thaba yinla nyave meyi tumula soba kya Rigwa mayino tatarana digwa shindu cawa nevenjima yandu Lela nribu meba yandu Mayında şeyso, kasagi kebrangışı ile mangebani gebu pavijin. Meto ondan ze tromba lan göğdü, çöden çeyne, çöbaşını gacıva. Çeyşin yeri ile tüyüsümündü, dibu şababa lotun ta çava. Ta kongara çeyde, çürümün yan tıba sunya. Sepe ne namedi gebabadan, kaba çava çakırı nisu. Mi çava so, dungen ta yeva nyon, dingin zin gebele sunso. Tehtarı yiyya, şaba tüme dövme, yürede, maşanın teyi gyan çava da. Yürüme dönyon ve çırgıro şahdamın gel hama mebran da başı indi çoğun tango ne nebe maköbe takba danşa ne takba nyela kebreçte de be nama çansa le zatun çoğun ala va çansa menge dombala me çırgı nügyan çete la satan bu tov misi bara sunu tabu nambara memba takba dübün dole yon cümdende kade la la şige dübe rupo çöpun van di tabu di gibi güvenu cümdende teyze ninye la çıdara tabran yöntekiz cümdende yöntekiz cümdende yöntekiz cümdende yöntekiz
kese kaza dawan jambala kaa dawa lo dungye yabara dawa nyingi kese dawa suma dawa nyabala nyabala shaa naa te o dawa chong jwa dawa te chinche nyung naa kaba chuu soba thawa bara nyorwa shee dupa thawa jama chitara nyung naa yaa soba thawa la kaba chuu goya bara song so tenaa malu bara thawa tenaa dhibi yidu mongwa jimba malu bara thawa yinge lamge toba jawa soa ne che ring dawa dawa yin tangpo ne magoba lambeba chawa te chir Papa nam soge chaya di don chamo lang shi shen do mi ju wala suan do shabwe taba dang tamo ne ma juwa ni ke me na te tar cha me gui we cha ro jik den na ya na gang la so ne ba chiri ju su yue jiwa tamo ne ma ne ba min ra wa shi no te tar mbe be chom le di ba chi shing su na ma cha ya lo chu tang gu lo shing su chu mi to be mi di be le jen chi we jik yu run de chu chen nam du 중에 쇼바신 손마 제신가 두마 제바바 담마마 니벨로게 쮸제 데네 남야 제베 지메 데 데메 드위에 파르도신 셰수 마마 다라메 자바 치마 다라 진기로 바자 다다라 주베 치마도 메냐 바메 바전 뜨 춘뉴물레 미셰 자 칸셰바 논돌랭게 도노 텐체데 촘레 카데 리제 망도 메갸네 바메 메도바 제다라제 pero na chuzi shengi chu dandra tada ge jong ka ba tho ma ni ka de ri ge jin yul du ma che ge chu gi je su che la ju ba dan do ja she da de mo bu ba de da ge jong ka tho ba yin ge jong ge lo pha ye la ga shin pha me pa la ji da ve da ni ngen ro len dam zo le ne la jin she ge lo pha ye la ga shin pha me pa la ji da ve di bu tham je Tubar je lung gen jun xin lo ma xin xie zo te dan no xi ten ka te tu ri ta ba ma ma na ma yan da da na ku ba da du zo ka sa lo bu ra te le tam je na ma ra me ba mi se de xie zo ma da na ten jin de wa jun le ten jin de wa jun wa le ni yu dan ji bu cha ba la ge mi ge le sung yi ge wa le ni yu dan ji bu cha ba la cui xin du ta wan de ne te ba tam je da Kibu ten tam jen rubi shir me tu merungwa yinbe ngar shebe chen ne do chenpa nyasha tan, do zang lun tan, do di le gyaba tan, tok ju gyaba tan, tok ju pasang chichin rwa, duwa lungi yu ling nam tan. Sung rab shen nam ya ten ne ngeba shuk chala yu rungwa gyaba chawa ne, ne ki tundu sung ar chawa os, o di jik sung shoro na. Za turun din 200 дугаар хуудсан дээр ийм альдур байгаа. Нүглийн үйл хийгээ түүнийг намжилж болно. Ямар ч үйл намжилагдан гэвэл үйлийн үр боловсрсноос бусад гэж байна. Энэ юу гэсэн үг юм бэ гэдэг асуултын хариуд нь анхнаас нь сохор болоод төрсэн жишээлх юм бол сохор болох тэргуутан ийм боловсрсон үр боловсрсон байх цагт бол одоо түүний дараа ерөнхий гүртөө бүрдүүлээд хичнээн намжиллаж эргээд нүдтэй болох тэр нь бол тийм байдлаар тэр үлийг намжилтан засна гэдэг үл хэцүү. Харин өрн боловсрохоос өмнө уг шалтгаан нөхцөл нараа бүрдэж гүйцээгүй байх үед нь бол тэрийг буцаахад амархан гэж ингэж болгож айлцсан. Жишээ нь одоо цагт нэг хүн анхнаасаа төрөлхийн нүд нь хардггүй байгаад сүйд шинлүү ухаан хөгдсөн байгаа шинлүү ухааны одоо төвшилт эмчилгээ ян зүрийн аргаар бас нэг зарим нэг хүн нүд нь хардаг болж мэдэх учраас тэр засрах нь засууд хэцүү гэж ингэж айлцсан. Ихэнх нь бол тэр боломжгүй. Энийг өмнө нэг үед нь тайлбарлаарай гэж багш айлцсан байсан. Одоо энэ 203 дугаар хуудсан дээр шүтэн барилдаж гарч байгаа хоёр үйл буян нүглийн үйл уг түүний үр сэлт эдгэрийг ёсчлон одоо ойлгож үзэх энэ нь бол хөлгөн бүгд төрөлхийтний хөлгөн бүгдийн хэрэг төрөлхийтний хэрэг бүгдийг бүтээхийн суурин байхгүй байхын аргагүй юм байна. Тийм учраас урд өгүүлснээр жишээд дамбанер шиг буюу дөрдлийг ойр тавих үлгэрийн далай 100 үүлт догжиж яваа гэдэг нь догжид багсан тийшин гэж номыг хэлж байгаа гэж альж байна. Дөөлөн гих тэргүүтээ бурхны альцсан бусад зарилгын нугуудыг үзээд үүлийн үрд ойлголтыг хүчтэй хатуу урт хугацаанд төрүүлж үлдэх нь бол одоо ансийн гол утга гэж ингэж барьж үлдээрэй хэмээн альцсан байна.
Нивад самбат кеве ценес. Онда диан кечим уши уингер. Самбата лейгюне самнтан беги. Там чумде самнтан тан беги. Та чи топа кеве це дингер ва. Нар джигден ди тоньер чума мемба юэла. Джигден чиме тоньер. Та чигжи драма чиг. Коа замду гювате. Та коса пене. Чиме тоньер цо сунши. Джигден ди шар джун замду суна кеба йила. Вонжа. Тембар чегуб, тенеси кена инея, ти мутуне тебоима чи чегубе, те чуне кя беде жамар чаус. Ота ти чи сунгрона. Хоёрдугун гуравдугаар утсан, хоёрдугаар тухайн санаа төрөх хэмжээ гэж альцсан байна. Энэ одоо маш чухал. Одоо энэ хүртэл бодмөрийн зэрэг суралцаад санаа ямар хэмжээнд очих вэ гэдгийг альтж байна. Урд энэ ертөнцийг өмнө нь бол энэ ертөнцийг буюу энэ насыг чухалчилсан бодол засвар үгүй аянда төрдөг байсан. Хойд насыг чухалчилсан бодол чухалчилж байгаа нь үг төдий ойлголт төдий байсан. Тэгвэл энэ нь баг төрлөختний энэ хүрээнд оюуны суралцуулсны хүчээр байран солигдож хойд насыг чухалчлах нь их гол хойд насыг гол нь чухалчлах юм болж энэ насыг ташрам төдий ингэж хуурах юм бол энэ баг төрлөختний нийтийн мөрийн санаа тэр нь төрлөө гинэ. Гэвч төрүүлсэн төдийгөр орхих биш. Түүнийг баттай болох хэрэгтэй учраас тухайн санаа төрсөн байлаач үргэлжлүүлэн шамдан суралцуулах хэрэгтэй хэмээн альцсан байна. Энэ л чухлаа. За сумба тал алдоо савоны сурвалы ковын дотор мэнжэла и чэр чогов сумбэ чуши чэба кади. Lüdan longju sengde, çime lüdan longju, kewa çime, çime lüdan longju so, pusum sobe, ngondo ne kowa yinbe, tela tonyer kewa miriso nyamana, tondo nyeja la nekabasu, tondo nyer gubata, tatu ki, tondo nyeja nyele, kowe lüla soba, pusum soba, trova tonyer kiyan, nekabasu, tondo nyer gubata, tente rinba gubale, tar ngeri toba, chawa yinbe, chero, lüdan longju yodan, koro pusum sobe, ngondo kanyi, 탐제 코르베 드바 마인데 룰라소 푸손 초바 타르치마네 수지고 도 디싱게 인조다 디 코르나 인베 체로 델라고네 도디게네 롱주 당루 푸손 초바 당 코르존 푸손 초바 모두다 시 퍼진 당고 시 모두 드바르 송시 슝 몽고네 타다기 수구 드바르 송베 체로 대나 남제 드바 남제네 추르문 당지마도 소바소 체 몽보시 그 부도 종원 너무 뒤르문네 드베나 타다기 드부 룰라소 我们都要切不多，就我多多年我也弄，他都年龄，如果你真正的米煮了，等等，等我悄悄来煮，些松巴的米川白，等着点了，等那新做高娃娃的，那么些炖肉锅，等下吃土馍的牛肝白，吃驴的猪肝鸡。 有他妈出这么难，啷个造啊？也喏，等着六年、七年、用说嘛做呗。原来吃了瓦当，等呗，啷么煮家杀菌穷人呐，用作是过了，得了呢，给煮了烧呗，那边是用说嘛做，把儿送呗，哎呢，杀菌穷人是，但这给煮了烧呗，是那给煮的给弄的那个汤呢，但我们这给的出这么一杯茶呢，出这么甜。 出这么白，用是做不松下的，开钱不来是，得送个多，给做了说白，那边是用是，没做白是，可是是嘛，啥就穷哎，没做白是，给弄了说白，那边是用是做不松了，别过说是，嗯，那等于你等等你也是紧张呢，俺那俺们做给，他给学啥嘞？出这么多。 年龄就做的了，学啥的？我们都跟着初中来些，没事，我们就会听的嘞。听的人家，等于人家，请你用什么做呗？用的巧了话，但那边没住，那么住不讲，啥就穷还是得打给学啥？我们这些人喏，那那菜人哇，那那吃住的，听见唱哇，那那王婆唱哇，那这个的刚刚就没呢，那那等着托把这个用还没多啊，那等着印度。 Тэндэгийг чи юунс зоба явууч юм аа л чудмтэн яа энэ лавши юунс зоба сонлон бэ гөөсөөс нэ нэг дөнд дине ламрын дижи сууна
багш хойд насны цэ чимийн лүдэн лонжид гэх хэрэгтэй гэсэн нэмэлт зүйл тайлбарыг альцсан байгаа. Түүнээс гадна 204 дугаар хуудасны дунд тавьдийн цэ дүмэр жүг өвчэр лүдэ дүвжиж гэдэг нь бол монтен лүдэ гэж ийм нэмэлт зүйлд альцсан байгаа. Түүнээс гадна тэрнээс 3 мөрний дор гэцүүл асууви лавиши юнсу зуур юнсу мацуур сүрмби мичүби гэдэг тэр хооронд сүрмби сачиж хүмвээ газрын ахиц баг учраас гэдэг үгийг бас нэмэлтээр оруулж альцсан байгаа. За энэ хэсэг дээр утгыг хурангуулад их бодмөрийн зэрэг 204 дугаар хуудсанд сайн заяаны биегч биенч бэлэг чанар бүрэн гүцээгүй эрдэм зарим нэг төдий төгснөр мөрийг бүтээх нэч газрын ахиц баг учраас гэж энэ сажиж хүмүү гэж энэ үг нь түрүүн тэр дор орох үг нь энэ байсан нэмж баг учраас бүрэн гүц нэгийг хэрэгтэй. Энэ дээр бол шагшаа бодно бол дараа чөлөө учрал үрдсэн хүний биеийг олохын гол эрхэм үг одоо нэрлэн гэж хэлдэг гол үг нь гэдгийг бол тайлбарласан байгаа. Тэгвэл ийм хүний биеийг олоход бүрэн гүцэд одоо бэлэг чанар нөхцөлийг бүрдүүлэх хэрэгтэй гэдэг дээр 6 баримтыг анхаарах хэрэгтэй гэдгийг хэлсэн байгаа. Ингээд хүний биеийг олох нь ч эрдэм зарим нэгэн төгөлдөр байгаа тангалтгүй гэдэг дээр хүн болох гэхэд урт настай эдэр элбэг өнг зүс сайтай үг ариун гихмэд эрдэм ямар шинж бүрдсэн байх вэ гэдгийг бас хэлсэн байгаа тайлбарласан. Тийм болохоор эрдэнэ хүний биеийг олохын тулд уг шалтгаан бүрэн гүцэд бүрдүүлж дараа нь тухайн биеийн өөрөө эрдэм төгс төгөлдөр ийм биеийг олвол бурхан болох зам бүрд хичээх нь газрын ахиц хурдан. Тийм болохоор ахиц хурдан байдаг учраас бүрэн гүцэд байх огоод гүцтийг бүтээхэд хичээх хэрэгтэй гэж ингэж альцсан байна. Нэгэн сабсаб чижи дэше шугой гисан карсна маран сундинал гисуйор маран сундинал гэлонгалавал небжиор чи инга нэ мангбойор нанги нёмоёр тэндэ инди о нэ сун дүзү пэ да ними самбе тоне эни чи инга нэнда нанги нёмон тэгэдэл тонлэ чэжэ эни бэт чигта чи лотан даварди нэ мечэ дилэ ялабе ши яго сун нинэнга чэмбэ самбе эни юэндэн тэмбэ тоне сусу лаба сунялэ я бэзэн чэгу тэндэ лотя я тондала нэнди нэше шугуйос эни хэсэгт бэ яга чухалчлан дахин ингээд тайлбарлаж өгнө гэхээр ном сонсчгаад та бүгдийн дунд гэцэл сахилтай, гэлэн сахилтай хуурга олон байгаа. Тэм болохоор та бүгд гадна талын гарчлах шалтгаан олон байгаа. Сахил сонгор сахиж явахад дотоод шалтгаан болсон нисүүнис одоо хэрвээ байгаа бол энэ бүгд ийм процессатай хэцүү байдгаа. Тэм болохоор гадна талын процессад гарчлах шалтгаан дотор байгаа өөрсдийн нисүүнис энэ бүгдийг одоо авах орхих энэ бүгдийг ёсын дагуч хийж энэ бүгдэд хичээж жил сар өдрөөр алгасралгүй алдаа гаргалгүй өөрийн амлсан хүртсэн сахил сахуураа хүртэж хичээхэд хичээх хэрэгтэй сахихад хичээх хэрэгтэй энийг бих нандинх хэрэгтэй шүү гэж чухалчсан сэтгэлээр дахин тайлбарлаж байгаа маа тав хүн сайн хичээгээрээ өөжер мүч гэж мөрсөн дөөс богцон хуу их чухалчлан энд айлцсан байгаа үз Kisula sobe labeshi yonso mazoba sumbe michope kelon la sobe labeshi yonso zoba sumwa la begoso kachi tsurim sumwa ne dendro drube chiri ina tene nyene kigyan tobe kala tenchume gelon soki chicha she sewata shenda sotere ki goba drajomba chiri ina gelon ne lo nishu malon patu mirunshi genyen ki tenla ya drajomba topitu yoba ten ten ngaji kala tenchume gelon ki chishi cha she mawa ne tenbe nema shebe chajo chenbo shebra chala donba oma oma tendu chete koma koma lane labe shi yonso zoba sunwa la nrubar chawos on diyan chigma sunsha na za yin dailtsan baina gitsil tergutni surtgal sakhlig burun gutsad burun gutsku odo burun gutsad san sakhgu bol gazrin akhits bag uchras bolokhgui tiin bolkhor гэлэн гэцэл тэргуутан өөрийн амлсан сахил санваараа бүрэн гүцтэйэр сайн сахихад хичээх хэрэгтэй гэж ингэж альцсан байна. Тийм болохоор эцэст нь бол
бурхны шашны айлсыг мэдхгүй кажиг сэтэнэ жишүүшаа. Гэлээ. Энд бас ийм буруу бодол байт юм байна. Зарим нь шаша бодис сахна гэдэг нь сайн зэег бүтээхийн тулд юм бол нинэ гэж нэг өдрийн сахил сахснаар сайн зэег олчин штэ. Тэрийг олж болохоор байтал хэцүү тус бахтай гэлэн гих тэргүүтэй гэцэл гих ийм сахилыг сахих хэрэг юу байгаа юм бэ гэж ярьж байна. Зарим нь ангид тонлохын савар хэрэгтэй тэр нь дайсан нисууны дайсныг дарсан архад болохын тухайд гэвэл гэлэн нь бол 20 насыг 20 нас хүрэхээс өмнө гэлэн сахил залж хүртэж болдгоо бөгөөд гинэн байх одоо гинэн хүн байх үедээ нисууны дайсныг дарсан архад болж болно. Тийм болохоор тухайн одоо шүтэнийг сайн гэж магтсан их сахад хизүү тус бахтай гэлэн гих нь ямар хэрэг байгаа юм бэ гэж ингэж бас хэлэх байна. Энэ бол маш буруу яриа. Бурхны шашны ансийг мэдхгүй дэмий чалчаа үг ярьж байна гэж та бүхэн мэдэж үлдээд сахил савар доодох доодох нь дээдх дээдхийнхаа суур болж байдгийг болж доодох доодохыг суур болгон дээд дээд сахилыг хүртэн өөрийн амлсан сахил савараа бүрэн гүйтдээр ариунаар сахихад их хичээл зүтэл гаргаж үлдээрэ хэмээн альцсан байна. Өдгийг чүмэнд түмэн ламжирын баллоо жоон шээ синдос баг төрөлхийдэн луга нийтийн мөрийн зэргийг зэрэгт оюунаа суралцуулахыг номлсон болоо. Да дэж авсан ач. Өргөсөн тог энергиус төрлөөр агуулсан багтаан